Эрхэмсэг ноё татагтай. Эрхэмсэг бурхны олон шавнаар нам хуургууд энд хүрэлцэн ирсэн юм. Датын эрхэм зочид та бүхний энэ өдрийн ам намглан гайтгаж мэдчилъя. За өнөөдөр намрын адаг сарын энэ бэлэгт сайн өдөр Монголын орхон шашинтнуудын хувьд за Бакула элчин багштны үүсгэж байгуулж хөгжүүлсэн энэ бэтэн удамж жанхарлан хийдийн ам хуургууд ажилтан ажилтнууд за сүсгэтэн олны хувьд баяр баясгалантай үнэхээр тэмдэглэлт нэгэн сайхан өдөр тохиож байна. Учир юу гэвэл одоогоос 25 жилийн өмнө манай ард олонд элчин багш хэмээн үнэлэгдэн дээдлэгдсэн Бакула Римбучигай өөрийн одоо зөвтгөл санаачилгаар Монголын ардын, Монголын сүсгтэн олны, Монголын бурхны шашны хөгжил дэлгэрлийн төлөө санаа тавьж энхүү энэ хийдэн зогцлоон одоо бүтээхээр шамдан үйл ажиллагаа эхлүүлсээр 1991 онд анх шав суурийн тавьж улмаар 1999 оны 8 сард энэ хийдэн шинээр нээж үүдэн нээж өргөн олон сүсгтнүүдийнхэн хойч одоо буян номын сайхан өргөөг ингэж нээж байсан баяр төтрөөс хойш 25 жил болж байгаа энэ сайхан өдөр тохиож байна. За ингээд өнөөдөр энэ баяр төтөр 25 жилийнхэн ойг тэмдэглэж байгаа энэ баяр төтөр бол манай шашны зүтгэлтнүүд Монгол энэтхэгийн одоо соёлын харилцааны одоо бэлэгдэл болсон энэ одоо сүм хийдийн өргөн олон сүсгтнүүдийн хувьд үнэхээр баяртай өдөр болж өнөөдөр ясал төгөлдөр энэ үйл ажиллагаа эхлүүлж байна. За тэгээ өнөөдрийн энэ 25 жилийн ойн баяр ёслолын үйл ажиллагаа бол одоо Адаа дотоодын өндөр нэр хүндтэй зочин төлөөлөгчд хүрэлцэн ирсэн байгааг эхлээд танилцуулъя. За өмнөдөр үнд энтхэг улсын Бихар мужийн амбан захирагч губернатор Ражиндра Вишванат Арликхар ноёнтон хүрэлцэн ирсэн байгааг дуулъя. За амбан ноён амбан захирагчийн гэргийн хатагтай Анага Арликхар мөрлөн гэржээ. За мөн нийслэлийн засаг дарга өгөөд Улаанбаатар хотын захирагч ноён Нямбаатар өрлөсөн гэрж байна. Мөн Монгол улсын 3 дахь ерөнхийлөгч Намбрын Энх Баяргаа өрлөсөн гэрэд байна. Бүгд найрамдах энэтхэг улсаас Монгол улсад суугаа онцлогод бүрмэгч элчин сайд ноён Атул Малхари Готсар өрлөсөн гэрэд байна. За өнөөдөр энэ 25 жилийн ойн хүндэтгэлийн үйл ажиллагааны эрхэмдээд зочин 20 дугаар дүрийн Бакула Римбучи Дансан Наван Чэйдмэд Ванчук хүрэлцэн ирсэн байгааг дуулъя. За мөн Бэтүн хэдийн тэргүүн хамблам Жадо Римбучи Дансан Жуна багштан мөрлөн гаргаж байна. За мөн Монголын орхон шашинтны төв гандан дэгчлэн хийдийн тэргүүн хамбаламун хан гэвшлхаарм ба жавсан дарж байгаа морилон саатаж байгаа. За Азийн буддистуудын их тайны баг хурлын ерөнхийлөгч Хансур Гавж Чойчумсга хүрэлцэн ирээд байна. За энхүү өнөөдөр эрхэмдээд зочдынхаа одоо хүндэтгэлийн энэ сайхан оролцоотойгоор Бэтүн
Танжай Чонхорлон хийдийн үүсгэж байгуулагдсны 25 жилийн ойнхүү ёсолын ажиллагаа эхэлж байна. За түрүүн одоо би та бүхэнд тавчлан дурдсан 1900-ийн оны ихэр бүгд найрамдах энэтхэг улсаас Монгол улсад суугаа онц бүгд бүрэн эрт элчин сайд Бакула Эренбүүчи элчин багштан энэ Монгол орны бурхан шашны хөгжил дэлгэрлийн төлөө Монголын бурхан шашны одоо итгэлд шавнар ийм одоо сүсэг бишрэлийн боловсролын төлөө тийм ээ нэгэн одоо шинээр одоо хийд номын хөргөөг байгуулж Монголын ард түмний боён номын оюуны гэгээрлийн төлөө ингэж их үйлсийг өргөё гэсэн энэ одоо чин хүслээ манай тухайн үеийн засаг төрийн одоо удирдлагуудад айлтгаж тэгээд энэ хүсэлтээ уламжласны дагуу одоо энэ битүү үеийн төвөнд байдаг да манайхан бүгдээрээ мэднэ тийм ээ хамгийн түрүүнд одоо энэ тухайн үеийн Улаанбаатар хотын захирагч байсан манай төр нийгмийн зөвлөлтөн Ламсрынгийн Эниш дарагд бараалгаж газрын зөвшөөрлийг авах талаар ярилцаж Эниш дараг одоо тэр энэ их талархан хүлээж авч улмаар засгийн газарт боломжлож 91 оны 10 сард энэ Жингэлтэй дүүргийн одоо байгаа энэ газарт нь одоо энэ газрыг олгуулж тэгээд одоо энэ барилгын ажлыг эхлүүлж байсан ийм одоо буян төлсөн эхлэл тэр үед тэгж одоо тавигдж байжээ. Тийм. За энэ үед бол Бакула Эренбүүчи багштан бол энэ хийдийнхэн одоо шавнарыг одоо хойчийн одоо лам хуургуудын залгам шалаа болсон шавнарыг бэлтгэхийн тулд одоо үйл ажиллагаа явуулж байгаа энэ насаг даржийн нэрэмжит төв номын санд байр өрөө түрээслээд тэнд одоо залуу хуургуудыг сургаж бэлтгэх ажлыг бас давхар эхлүүлж байсан ийм түүхтэй юм байгаамаа. Тэгээд энэ хийд одоо үүсэж байгуулагдсан цагаас эхлээд дөрөвний миний дурдсан энэ л одоо буянтай үйл ажиллагаагаа эхлүүлж өнөөдөр Монголын сүсгэтэн олны эрх одоо мөрөөдөлтэй эрх хүсэлтэй энэ одоо сайхан орон хэд болон зогцлож ингэж одоо бурхны номын одоо үйл ажиллагаа тийм ээ Монголын ард түмний сүсгэтэн олны оюун санааны гэгээрлийн төлөө үйл ажиллагаагаа явуулсаар өдий 25 жилийн нүрийг үзэж байна да. Тэгээд 99 оны 8 сард анхныхан нээлтээ хийж өөрөөр хэлэх юм бол Бакула Эренбүүчи багшныг одоо элчин сайдынхаа үүрэгт ажлын хугацаа дуусахаас өмнө яг амжиж одоо энэ хийд бүрэн ашиглалтанд орж сүсгэтэн болон заагаад энэ хийдийг үүсгэн байгуулж одоо анх санааг нь санаачлалын гаргаж ийн гэсэн одоо Бакула Эренбүүчи багшны хувьд баяр төөл явуулт болж байсан гэж манай бурхан шашны зүтгэлтнүүд одоо номын садан боёны үйлстэн шавнар олон төв ингэж бахархан дурсаж байдаг юм аа. За одоо ингээд өнөөдрийн битүү данжаа Чонхорлон хийдийн 25 жилийн ойд зориулсан ёсол хүндэтгэлийн энэ үйл ажиллагаанд зориулж манай битүү хийдийн нам хуургууд боёны нам айлтнаа одоо. За Thank you.
Хорломан ихэнд амана ту анжай чон хорлон хөтэн лам хуургууд буйны номон айтлаа за түрүүн би энэ бэдүү хөт анхлан одоо үүсэж байгуулахад манай Улаанбаатар хотын удирдлагууд бол анхлан одоо элчин багшийн ерэн бакуларын бүчийн өсөлтийг тодорхойлтоор хүлээн авч тийм дэмжиж энэ газар олгуулах тал дээр их хүчин зүтгэл гаргаж байсан байгаа юм гэж ярилаа. За төвийн лүгэл өнөөдрийн манай Улаанбаатар хотын удирдлагууч гэсэн бас энэ Бакула ирэн бүчийн байгуулсан бэтүү данжаа чанхрын хэдтэй бас үйл ажиллагааны одоо дэмжлэг үзүүлж бас хамтран ажилладаг. За ингээд та бүхний өмнө хийслийн засаг дарга бүгөөд Улаанбаатар хотын зохирч ноён Нямбаатар үндэтгэн үрья. За баярлалаа. Энд төрөлцөн ирсэн Энэтхэг улсын Бихар мужийн амбан захирагч Ноён Арилекер, хадагтай Арилекер та бүхнийг Монгол улсад тавтай морилно гэж хэлье. За энд төрөлцөн ирсэн бүх сүсгтэн олноудаа за мөн энд төрөлцөн ирсэн бүх одоо зочид төлөөлөгчдөө Юу нэрэн битүүд байгуулагдсны 25 жилийн мэндийг өргөн дэвшүүлье. Энэ 2024 он бас их онцлогтой жил. Өчигдөр Энэтхэг Монголын хооронд дипломат харилцаа тогтоосны 70 жилийн энэ жил тохиож байгаа. Энэтхэг улстай сүүлийн одоо 70 жилийн хугацаанд Монгол улс дипломат харилцаа тогтоосон. 1990 оноос хойш Энэтхэг Монголын харилцаа илүү шин шатанд авч ирж өргөжин хөгжиж байгаа. Энэтхэг Монголын хооронд дипломат харилцааг өргөжин дэлгэхэд маш хүндтэй үүрэг гүйцэтгсэн хүн бол элчин багш Гүшөөг Бакула Эрмүчи гэж монголчууд бүгд гүнээ хүндэтгэн залбирдаг. 1997 оноос хойш бурхны шашин дэлгэрэх, буцаж сэргэн дэлгэрэх, бурхны шашныг бүгдээрээ сүсгэлэн залбирах энэ одоо 97 оноос хойш нийгмийн шилжилт өөрчлөлтийг авчирхад бас үнтэй хувь нэмэр оруулсан хүмүүс бол манай шашны нэртэй зүтгэлтнүүд байна. Энд өнөөдөр хүрэлцэж ирсэн манай Чан хамб тэргүүтэй гандан тэгшлийн хийдвэл Монгол улсад бурхны шашин дэлгэрүүлэхэд үнтэй хувь нэмэр оруулсан. За үнтэй зэрэгцэж бас элчин багш маань 1990 онд Монгол улсад элчин сайдаар томилогдож Энэтхэг Монголын хооронд
дипломат харилцааг өргөжүүлэн хөгжүүлэхээс хацуу Монголын одоо сүсгэлтэн олнуудыг сүсгэлэн бишрэх сүм бийтэй болгох шашин үүсгийг дэлгэрүүлэхэд үнтэй юм нэмрүүр оруулсан гэдгийг бас энд дурсан ярих нь зүйтэй баха гэж бодож байна. Тэгэд энд ирсэн сүсгэлтнүүдтэй энтэг Монголын хооронд дипломат харилцаа тогтоосны 70 жилийн өмнө мөн Монгол улсад одоо элчин багш Кушок Бакула Эрмбүүчи багшийн байгуулсан энэхүү бүтэн бүд байгуулагдаж 25 жил сүсгэлтэн олондоо одоо үйл ажиллагаагаа төвөөр дэлгэрүүлж байгаагийн 25 жилийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Тэгээд бүтэн бүд бол бас их онцлогтой. Энэ Улаанбаатар хотод маш олон хийдүүд байдаг боловч бүтэн бүд маань энтэг Монголын харилцааны гол гүүр болдог. Тийм учраас өнөөдөр Алс холын эмэтгэх орны энэ амбан захирагч маань ирээд энэ бүтэн бүдийнхээ 25 жилийн өрг зорж ирж байгаа. Тийм учраас Улаанбаатар хотын захиргааны зүгээс цаашид одоо бас бүтэн бүдтэйгээ одоо хамтын ажиллагаагаа улам өргөжүүлэн дэлгэрүүлж ажиллана гэдгээ бас ноён Арлекер тус хэлэхэд таатай байна. Тэгээд та бүхэндээ өрөөлөх хамгийн сайн сайхныг хүсье. Та бүгдийн бусдын төлөө зориулж байгаа буян бүхэн бүгд тэмэр аривчин дэлгэрэх болтугай. Баярлалаа. За элчин багш Кушок Бакула Эрмбүүчи багшныг энэ хийдэн байгуулах гээд анхлан тухайн үеийн нийслэл Улаанбаатар хотын захирагч байсан Ламсрангийн эмч даргад бараа алхаж байсан тэр үеэс эхлээд дараа нь эмч дарга Бакула Эрмбүүчтэй шав орж исэн гэж байгаа шүү. Тэ тэр үеийн манай Ламбаатар дарга нэг мэтгэдэг шав орж иж болох юм тийм ээ. За ингээд одоо та бүхний юм энэ бетүү данжа чанхарлан хийдийн гүцтэг сахирал сонон банчуг таныг үг айлд нүүх мэн өрж байна. Би жоохон товчхон хэлэн тэгээд би манай зочидуд дандаа Монгол мэдхгүй учраас би англиар ярина. Та өнөөдөр бүгдээр та энэ 25 жилийн өмнө оруулсан маш их баярлаа. Ялангуяа хотын дарга Инх Баргай ишөө зүчдүүд бүгдээр хамблама консул Чойжамц багш Далам Бамбажав маягаа бүгд ишөө хөлсэй ирсэн зүчидүүд маш их баярлаа. Намбуу будаяа. Your Excellency Shri Rajendra Vishwanath Arlekar, Governor of Bihar State, India. Madam Governor, Your Excellency Mr. Ulaanbaatar Hishke, Governor of Capital City and the Mayor of Ulaanbaatar. Your Excellency Mr. Nambari Ikhbayar, Third President of Mongolia. His Excellency Mr. Atul Malhari Gotsarbe, Ambassador of India. Most Venerable Jadu Rinpoche, Khambalama of Pitu Monastery. The Most Venerable 20th Bakula Rinpoche, Most Venerable Consul Chojams, Consul Lobsang Gyatso, Dalamji, and distinguished guests, ladies and gentlemen. It is my greatest honor to welcome you all to Pitu Monastery on this solemn occasion. I am indeed grateful to Your Excellency, Shri Rajendra Vishwanath Arlekar, who is the governor of Bihar state, which also encompasses the holy Buddha Gaya, which is the most sacred place for the Buddhist world and which is also a world heritage site. We also rejoice to have amidst us Mr. Ulaanbaatar Hishke, governor and Ulaanbaatar, and Mr. Empire. Mr. Inkpayar, former president and disciple of late Bakula Rinpoche, we are indeed feel deeply honored to have your kind presence here today. We also rejoice the presence of Mr. Ambassador Atul Malhari Gosarwaiji, who has recently joined as Ambassador of India.
the holy presence of Kyabje Bakula Rinpoche and Chado Rinpoche and other holy monks. And guests has further enhanced the significance of this day and shall be seen also as a rich tribute to the memory of the late Bakula Rinpoche. Following his appointment as ambassador of India in 1990, communism collapsed in Mongolia, and thereafter Bakula Rinpoche undertook many visits to the countryside and met people from across the length and breadth of the country. The reopening of several old monasteries after 7 decades of communism was a positive step, but these monasteries were poorly equipped and there were many challenges. In order to help rebuild Buddhism in Mongolia and its glorious past, Rinpoche therefore decided to build a new monastery in Ulaanbaatar. Lituk Monastery was inaugurated in 1999 by His Excellency Shri Krishan Kant, the Honorable Vice President of India, and this year we are celebrating its Silver Jubilee. Complementing the work done by Bakula Rinpoche, Honorable Prime Minister of India, Shri Narendra Modi, in his address to the Mongolian Parliament in 2015, said, and I quote, "Today, Indians and Mongolians are telling the world that the bonds of hearts and minds have the strength to overcome the barriers of the distance. That bond thrives through the monks from India, monks from Mongolia who came to India each year for spiritual learning, and the thousands of others who go there for education and training. It lives through the work of Kushok Bakula Rinpoche, India's ambassador here from 1990 to 2000. The Petup Monastery that he established here will be an enduring symbol of our links," unquote. To mark the occasion, we have lined up several programs, including an international conference on Nalanda knowledge systems in Mongolia, which will be held tomorrow, 2nd October, at the Corporate Convention Center at Mahatma Gandhi Road. The conference is being organized by Petup Monastery in collaboration with ICCR, Indian Council for Cultural Relations, and Asian Buddhist Conference for Peace. We also welcome Khenso Lobsang Gelsen, Geshe Koncho Wangdu, Professor Rakto Rinpoche, Professor Amiben Upadhyay, Dr. Ashish Bhave, Ms. Esuna Dugarova, and other scholars who have come to participate and present their papers in the conference. We also propose to build a branch monastery of Petup at Gachyurt, on the outskirts of Ulaanbaatar, and the groundbreaking ceremony or Bhumi Puja of the Gachyurt temple will be held on the 4th of October 2024. As some of you may know, I am connected with this monastery since the very beginning in 1991, when the land was allotted to Bakula Rinpoche by the government of Mongolia. Ever since, I have taken up the responsibility of managing this prestigious and precious institution with utmost sincerity and dedication for the past 25 years. Indeed, there have been many challenges too, but fortunately, we have been able to overcome them, and today, under the leadership of Kyabje Chado Rinpoche, who is our Khambu Lama, we have risen to the occasion and are carrying forward the mission and ideals set forth by the late Bakula Rinpoche. We have also today amidst us the 20th Bakula Rinpoche, who has turned 18 this year. I feel extremely happy and fortunate that I have this opportunity today to hand over this holy institution which stood in my name and which was founded by the 19th Bakula Rinpoche Lobsang Thubten Chokno Palsangpo to the 20th Bakula Rinpoche Tenzing Ngawang Jigmet Paljangpo. I have no doubt that under the supreme guidance and leadership of Kyabje Chado Rinpoche and Kyabje Bakula Rinpoche, Petup Monastery will continue to grow and carry out the mission set forth by the late Bakula Rinpoche of empowering the Buddhists and development of Buddhist traditional culture of the Mongolian people. It is now my privilege to hand over all the registration certificates and other documents related to the ownership of this monastery to the 20th Bakula Rinpoche. Now, to Bakula Rinpoche.
I am grateful to the board members and all others well wishes for their help and support. I am particularly grateful to His Excellency Mr. Inpayak, third President of Mongolia, for his continued support to us from the very beginning when Rinpoche came up with the idea of building this monastery. I also express my sincere gratitude to many of our staff members, including Ms. Setambal Suren, Mungjargal Mam, and other members who have all contributed to the development of our monastery. Over the past 25 years, there have been many people who have supported us. While it is not possible for me to remember all of them, today some of them are present here with us, and the monastery would be acknowledging its gratitude to them in course of this proceedings. And with this, I thank you all very much. Once again, Jai Hind, Jai Mongolia. Хуучин шамбар
бас бүгдээрээ байна. За тэгээ энэ бол одоо миний одоо миний гэдэг сургуульчих баатай энэ хийд тодорхой сургуулийг одоо хариуцж энэ одоо битүүтгээр хариуцж одоо багшийн зэрэглэлээр ингэж чадгатараа ингэж ирсэн гэдгийг илэрхийлж байна. За тэгээ энэ хийдийг одоо анх байгуулахад бол одоо намын багшаар бол цодоор өмгөөч багш маань өдний хүртэл одоо энэ хийдтэйгээр багшаагаа хийдэг үйл хэрэг ингээд дамжуулсаар ирсэн. За тэгээд үе одоо бурхан багшийн одоо хүндэт чамраас одоо үлцэрсэн ухаалах юм бол одоо уулын гоотх хэрэг хэлэгч намдрын хоёр ба тэрбүтэн олон сайн хүмүүс ирсэн юм. За тэгээд манай хийдэг бол одоо хамгийн нэг одоо хамсар чорж юм самгаа бол хийний цагаас ингээд дэмжиж ирсэн. За тэгээд бас энэ байгаа одоо улам хүмүүсүүд бүгдээрээ одоо багшийн хийдэг одоо сэтгэл зүйн дэмжсээр гэсэнд энэ алтан тусаа талархал илэрхийлээ. За тэгээд энэ хийдэд анх одоо бас байгуулахад одоо хар хүмүүсүүд их маш одоо үнс хүчин зүтгэж ирсэн. За энэ бид одоо ухаалахад дуудахад бол энэ сүрэн өгчийг энэ дуудлагаараа юм чинь сүрэн өгч одоо энэ хийдэг одоо санхүүгийн албаныг одоо маш олон жил өнөө хүртэл одоо ингэж хариуцж ажилдаа хариуцлагатай авч ирсэнд нь энэ бол талархал илэрхийлэх юм өгч байгаа гэж байна. За мөн маань за бид нар маань гэдэг нэр нь хэлээ. Маа ингэ мөсөрөд ичдэг гэсэн талархал илэрхийлж байгаа бас ингэдэд олон жилийн хүндтэй ингэдэд зүтгсэн энэ хөөр хүмүүсийг би төлөөлөд энэ хийдэг хүмүүс сэтгэл гаргасан хүмүүс учраас энэ хөөр хүмүүсийг би төлөөлөж энэ хүмүүстэй талархал илэрхийлж байгаа юм шүү. За тэгээд юу нэг тавчгандаа юм байна энд ингээд хүмүүсээсээ та бүхэн бүгдээр нь чинь сэтгэлээсээ өөр өөр талхсан илэрхийлж байна. Ингээд энэ хүмүүс бол энэ одоо харилцаа бол улам бадам хэлэх хамт байна. Баярлалаа. За одоо манай өнөөдрийн Петрухийн 25 жилийн ой нэслэлийн үйл ажиллагаанд оролцож байгаа хүндэт зочид нам хөргөө та бүхний сонирхол хүсэж манай Монгол улсын үндэсний дуурайчдын түмэнх чуулгын хөгжимчд аялалны өвсгийн мэдээлэл өргөж байна. Түмэн зохиолч зөндөн зохиолтын үйлэн мар гэсэн маягаар өдөр өдрийн маягийн энэ санхын хэлхүү хүчнээр мэсэлж байна да.
сайхан өдөргий тэр үед манипитүүд энэ чонголын хийд дээр катаны зочдод мөрөсөн бихаргий говернор Ражендар Алгар тэгээди манай монголгий Улаанбаатаргий говернор Нимбатар тэгээди энэгийн LGC ото тэрний ишри адал малхари сар тэгээди ото энди морисон манай бидушидгий тэгүй хүмбэчэ хувилага бугулар хүмбэчэ тэгээди чэ гэмзэ кэсулама ото энди катанэс морисон гомон кэсул хүмбэчэ тэгээди талама бэмэ дэв тэргүйтэ ото ламнар зочтэ अतएव दी तुलिया चल ही दी तेज सुजीत होगो थे तेज इन माना पितु तेज छोगल लेंगे उल्लू इज़िनर थाना बुद्धर द अमेठो इन द मरेसा भी मिंदे हो रहे हो जा अमेठो बितना की मशाच तोस्ते एजेंस पक्षी रंगोचे मैं मिंदे विशिष्ट Ирисман дангота ин битүүдэнд чөнгөлөнг байгуулагаад тэгээд өнөөдөр 25 жил бууж одоо энди маш сайхан цаа өдөр төр ингээд миний бүгэн хөвгийг хөөгөрмиг үг ярьж ингээд бүрэнчдэг гарсан би өөрөө хот зайд байна гэдэг бодож байна одоо эжэнси багшийн бүчээ үнхээри ангота лада мөнгөр Himalaya, third Lakshmi Mandirat, the Zalu Yunes, Tulti Hasate, Pandem Brimu, Muslim, third Tasante, Choraman Uzet, Kapju Gipsi, Haramagi, Ang Tukher, Nitukherki, Namagi, in the Eastern Tsol Awad, the Tennister, in the New Tasan. Pandemik yu chasangi, yu chasangi tari yosu, umi yunu yunga di sorot. Tegedi bocati latati, indi ki Himalaya latati bocati marit. Para aranturu jil, ya yamrin basilige, ya dayan jil mayegi. Wato terpitu hiti hachirati di chiji ki ni peri basa. Wato terti bakshi yuri ni shabhandi, yunga di dayan jil mayegi. Арутуучил төр хэвцэг ингээд хийсэн гэдэг багшээр ингээд цалиг тодор бис шот сосоло о тэрний шиг зүгээр ийм мэдлийг ханзаар биш ийм мэдлийг тэр бүгдэр гарья Аллах хийгээд тэнэтэр ингээд пэндэтэр жоала нэрэнэ отоний лавар тэр ими хималая ими тока чи ингээд түрияжил маш хийгээ чугал байна гэдэг талгоорд тэгээд Кашмирийг министр хийсэн тэгээд энгийн парламент энгийн хийсэн сүлийнүүд манай монгол төр энгийн амбассадор аруулж дараамаа хийгээд тэрний шиг түр шашин хуэрнэс түр мантал үнхээрэй хуэрлагаа тотол тэрний шиг хийдэгийн хуэрлагаа маш хуэр тэгээд одоо энэ Монгол төр мэнгэд юусинцоо юмнес одоо арван жил ингээд төрийн ажил хийж байгаа төрийн ажил амбассадор ажил биш тэр үеиг Монголгийн
одоо үлэмжийн хэдэн зуун жилийн байсан Пуган шашингийн тэр төрөнсөн, гэнтэрсөн, тэр бүгдээр сэргээгээд байгаа яа баруун гарши ингээдээ хит мартээ маму талаад. Ард мүнтээ гэмжин авар үлэмжийн юм ингээд нэгэн гэдэг түрүү ажил хийдэг хүмүүс хагсан өдөр Пуган шашингийн амар төрөлтөр байна. Багши мөчэн хагсан өдөр Пуган шашингийн энэ ажилтэй хүмүүс хэдэн тагцон ингээд гадуурнаас цараад ингээд дүүгүүд тэдэн нар ямар ямар хүсэл байна. Тэр бүгдээрээ өрөө чадраг ингээд дүрээд Улаанбаатар камзар биш хөдөн эми хаа хагур морээд тэгээд мэстэй хүмүүс шашин тохоо мэдэгдэг хүмүүс тэр сэргээд мэдэггүй юм залуу хүмүүс одоо Пуган шашин гэдэг Монгол гүсүү юусан шиг ингээд хөдөлд байж байна гэдэг ингээд тэр бүгдэр сэргээгээд байгаа маш маш тустай хийсэн ялан бүрий нэм түгээ богд хаанэ бүшэн үнтэн тотор ирээдүүд арын цүгээ нэтэн тотор нээс одоо Пагула нэтэн тэр сүйүү таваагий ингээд чугачханыгий намо зохой тэр гэдэг бүшэн үнтэн тэр дагуула Пагула арын цүгээ нэтэн гэ гүйр таваагий ингээд намын гараад ингээд тэдэн нар бүгдэр маш шүтэн дэрэнээтэй хобо сайханды энэ шиг сайхан намын ийжээс багшир мөж тэрэн шиг байсан тэр зүгээр нэг энэ Монголд нэр томьёо ингээд амбирсэр морээс тэр танзар биш өөрт түрүү нээс аби ясэд юүр сайхан тавсан тэрэн шиг багшир ингээд хэдэн жил ингээд тэр өөр багшир өрийн нээс отоо нэг бэтүүд ингээд чонгоо нэг хуэр мэнэс шиабрнаг цогоод нэг юс мэнд нэг нэл дээд одоо бүртээр энэ манай ажил ингээд үгүйчд сайн сайхан явжиж байна. Тэр үнгээр гайхам шиг түг байна. Одоо тэр санаач үед үнгээр гайхам шиг байна гэдэг би бодож би бэрээр. Тэгээд одоо энэ үед одоо багшиг бүчнэгээ хөдөлгөө одоо ингээд одоо 18 настай зохиолт одоо амьд сэрэд энэ морээд одоо энэ үед одоо 25 жилийн өөрийг тэр үед багшиг бүчнэгээ хөдөлгөө манай бидний хийдэг тэгвэл зингээ апэл мосрог нэрийн ингээд сая сомоон чүүнэ ингээд бичмэгөөд энэ багшиг бүлэ аваад ингээд тэр бас маш сайхан дэмжээд бүгжээ гэдэг гэдэг нь бүгдээр сэтэл маш халуунтай хангалттай маш баярлдаг ингээд баяраа. Тэмээс жоохон шандалаад яасан даа сомоон чүүгээ үнгээр багшир мөч өрт төрөө багшир мөч эрженс багшир мөч амьд сэвэнээд багшир мөч баруун гарши зүгээр 5 жил биш 10 жил биш 20 жил биш 30 жил биш 40-50 жил ингээд мемори рекомендаш үйд амби хэч үйд министр хэч үйд отой амбасадор мэнгог амбасадор хэч үйд яа баруун гарши ингээд ялан бүлэ манай бидний хийдэг өөтө бүтэ тэр сумаун чуугийн нэрнээс бүшил мөч яг чиний нэр дээр ингээд таваачэ гэдэг бүшил мөч өөрөө залуу нээс сумаун чуугийн нэрнээс өөтө юм бүү юм ингээд харуц ингээд хийдэг одоо өөтө бүтэгийн үнгээр ач тэш би бодож байна үнгээр тэр хүн бүрэн тэр байна гэдэг бодож байна багшир мөчөгийн талны ингээд сайхан хийсэн нэг бодож байна одоо энэ үед сумаун чуугийн өнрийн нас бас өндөр бооч байна хөвлөгөө барсаа арунэм сутар зоогооч байна тэр үед өрөөд нэгтэр байсан мэршиж үед одоо хөвлөгөө багшир мөчөгийн тэр ингээд энэ хийдэг гэрээзэн гэдэг нь бичиг ингээд албан ёсны үгээр гэдэг тэр сайхан бүлэг дэмдэр сайхан бүгжээ гэдэг отоо ингээд байна. За хоёр дэхээр отоо манай бидний тэнгээ чунгалын гэдэг энэ монголгийн тарын ёсор, сотарын ёсор энэ ард хүмүүс бүгэн шашин сүжиг сэргээг тэр тогаа маш олон ажил байна. Тэр ажил дээр заавал отоо
багшрын бүтэгийн ирээдүйдээ ингээд харин харин сэжээд тэгээд талмаас зөри гараад тэгээд одоо юм үү камшива бачин камшива нэмэл ингээд бачин үсэж байна тэмээ дараа уна тэмээ дараа зөө тэмээ дараа дуваа гэдэг энэ марэмбагийн арон Developmenti tanar gitu, hosan namnar untuk balas surat, sotari yosu, thanei yosu, buter jo balas surat. Iri itu tu Mongol tu syasin dengki, ya terlu ini, ejen sepaksi membaca, terusi atau berlaga ingat, hiji ingat, butunak miru ciben, ingat miru terciben, thani thal basla, terusi thand bank ingat. Бахтаарай, талда бахтаарай. Одоо эндээд урд түрүүн эрженсу багширан бүчэгээ шэг олэнэг байгаа. Энгүй маргий хүрүүдрий, ачцай олэнэг байгаа. Тэдэнар басала, ирээдүүдэй бүган шашинг, абэй осы сэн сайгангий тоха, энгээд дэнжэнэ, энгээд сурбалгий тоха, энгээд хүрүүнэгаагий талда, танда бахтаарай, айгэдэй бэд, энгээд хүсэн гоэнэй байна. Тэгээд гурав түгээр талаа одоо энэ бидүүд ингээд чонголын гэдэг зүгээр Монголгийн энэ хит ингээд оноо хит гэдэг одоо нэг салбар хит ганзар биш юм байна. Энэ нийт босгийн чанар тайван, нийт босгийн түр тайван. Ерийн гэдэг Монгол гишашын гэдэг мэнгачил гэдэг түрнээс анг түгээр Мен шоот үнгігіміз Монголды бұған шашын дүрінсан кедегі тұлтай бән. Тен шоот дүрінсан тұл кеді, батылаға ел бән кеді, ото Монголды артымынғы ам тұтыр, адесі дүл өртай кеді, адесі дүл кеді, Монголды өлчіне біш, тұлды өлчіне біш, ятыды өлчіне біш. Тен хилин өлг бән санскриді өлг, адесі дүл. Тұлет, Өнөөдөө апшин тарча байан гэдэг. Өнөөдөө апшин тарча байан гэдэг. Апшин гэдэг. Тар басын монгол өвэж, тудо өвэж, апшикаа гэдэг. Тар рад эндэгий санскрэгдэг өвэг. Тар маэг монгол гэнэ ото хэргэртэгий өвэг тудоу эндэгий шашын бэ холбоотэн зүнбэн нэг байж байан. Тар яаж холбоотэ байсан байан. Мэнгачилгэ тулмээс, тароуны заму, сэрин жуот, тароуны замээс, ото, эдэнтэй, пэнтэй мар, ингээд монголд нөрэж, монгол хүмүс тэйшэ, оцо, намусорад, таминсэ холбо тэй, гэдэ, ото, казар тогорнээс, хочэнгэ юм арч уйэдэй, мэнг цугбаджу, мэнг түрүзу, ингээгэ, түртэй, гэдэгэр, бүгэн шашинды хобботэй, зүнбүй юм, ото үйдэ басы газар тогорны, машинийчэ бэн, тэм үжурас, монголгэ, ото, энэ бүгэн шашин гэдэй, я энэгэгэй, я бүгэн шашин, нарэндрэгэ, юсцэлтэй, маш хобботэйгэ, бүтэлага тэрэг байчэ бэн. Тэгээдэй, ото, хоя түгэр, пагалама, Тэгээд түтэй мэс мөрээд монголд бүгэн шашин дэгэрсан байн. Курутүгээр сүмэн жанчу талабахшин монголд мөрээд бүгэн шашин дэгэрсан байн. Тэр маэгэн хэдэй-хэдэй эндэйг мэн шоот монголд бүгэн шашин дэгэрдэй. Түрдэй дамгэдэй бүгэн шашин дэгэрсан. Эмээд түрмэнда мэртүгэ, хоятүгэ, курутүгэ үйгэдэй. Эмээд байжэ байн. Тэмэжурас монголгий ото сүй юсу замшал хоботэй ин шашин, цүхүн шашин гангар биш. Монголгий ам, монголгий цүхэ. Тэдэнар бүлтэр ото маэндэ хэдэдэй хоботэй байжэ байн. Тэмэжурас ото ин бэту дэнгэ чонголый эрджэнсэ бахширан бэчу эрэн бүтэнса ин я Ya Mongolgi itu dia lagi ingat itu dia lama lagi berlangsa ingat ini ya Mongol turut ikut terte masih hobot yang anggur nalar dah hidup itu belum sura terte masih hobot terus ras atau ini betul dengan Chongoli atau ingat Монголгий сүлүү шашын бүлтарагий я гүүрүшін, я болу сүрагий гүүрүшін, ингээд бачыж байна, кэдэй
өөрөө бас тэрэн шиг бодож байгаа хэдийн хүмүүс бас тэр бодож байна. Тэм учраас одоо энэ ирээдүйд тахаад улам сайжраад тэгээд эрдэнэсийн багшлын бүчиг хурлагааны тэр бүү юм харуулсгээд одоо хорог бочин чиг дараа маш сайхан ингээд тос хөрбөд болтогээ гэдэг би ингээд залбарч байна. За миний одоо уусансаа Анкара тусаа их баярлалаа. Монгол хэлсээ яр чатаг төрөмжөөгөө алдаа болсон байгаа. Тэгээд өшөө байна. За өнөөдөр энэ шиг сайн сайхан бүлэг дэмжээг өдөртэй ами хөдөлгөөн эрдэнэсийн багшийн бүчиг хөдөлгөөн хөдөлгөөн багшийн бүчиг өмнө батар уршаа сайн сайхан болтогээ гэдэг нэг шүмүүг хаги ингээд нэг хөдөлгөөд барьж байна. За Эрчин багши Куршонг Бакуларын бүчийн одоо айл төрн дагуу Монгол оронд морилн энэ битүү данжаа чонхролын хийтийн шашин номын үйл хэргийн эдгэлрүүлэн хөгжүүлэхэд өөрийн одоо эрдэм ухаан шашны одоо энэ сайхан дэлгэр сайхан номлороо манай сүсгтэн олон нэгийг бүлэн чадаорын бүчийн багштанд сүсгтэн олны хаам одоо энэ Монголын бурхны шашны өрнөн дэлгэрч хөгжихийн төлөө за Монголын сүсгтнүүдийн бурхны сургаалаар соён дэгэрүүлэх их үйлс нь дэлгэр сайхан бүтэнчтэй байхын эрүүлийг өргөж байна танд. За одоо манай өнөөдрийн 25 битүү хийдийн 25 жилийн ойн баялагшлын ажиллагаа бас нам хургуутын бурхны намлын айлтур манай зочин гээчдийн айлтур за тэгээ дуу хоолтой ийм сайхан одоо өрнөж байна. Ингээд энд бас манай хөдийн захиргааны зүгээс уламжлалсны дагуу энэ энтхийг улсаас ирсэн төв дүндэстэн лотон намлан гэж одоо бурхны шавь эрхэмээс энэ өнөөдрийн битүү хөдийн 25 жилийн ойд дуун хадаг өргөж налаалга айлтгаж байна. За. Тэнгэр, лугэр үсэ бэ, тэнгэр, тэрин, ама, камасэ бэ, тэнгэр, тана сала сандэ дүрбэ, тэнгэр, ла-ха-ха.
Kusho, Lajaga Sabetunga, Tarakana, Yoga Sundu, Lajaga Sabetunga, Tarakana, Yoga Nilusu, Baha, Kusho, Tarayo Yomba, Shadow Jessin, the Kundunayo, Tagago Bushido, Nabar, Etenio, Arona Kushido, Sukur, Lenin, Taka Tatushido, Togay, Etenio, Lumba Tamela, Tanara Etenio, Lumba Chumena, Chunara Etenio, Chamaja, Bukala Tunio, but then you were delegating you, she just so much. How I can you laugh? Let's go. By six Dalai Lama. Kamba Lamuzin and Hesse Jaguna, Maji Pelish in the Lamuzin, you chose. Goma. Do you not bet get shit on pronouncing on Perte anyways? I said it's too loud if I have a microphone. Thank you.
За энтгэг улсаас марлын сатж байгаа та бидэнд айтуны хаан дэжиг өргөсөн лотон намлан эрхэм танд сайн сайхныг хүсье. За манай сүсэгтэн олон сайн мэдж байгаа битүү данжилын чанхарлын хийтийн 25 жилийн ойн ёсөлдийн үйл ажиллагаанд 20 дугаар дүрийн бакуларын бүчи танзам наван жигмэд ванчог эрхэм өөрийн баяр морилон эрснийг та хүн болгож байна. Ингээд өнөөдөр 20 дугаар дүрийн бакуларын бүчи танзам наван жигмэд ванчог таны айл дүрийг манай сүсэгтэн олон хүндэтгэн сонсох гэж байна. Чимбухорги, Гесе Улан Бадарду, Питаптенге Чоколин, Чаптане, Милони Шуцана, Кори Тучин, Цегор Чипи Кямбе, Кяпчу Чатори Мучи Чичин, Деми Чуни, Пезамо Чода, Чимбу Лама Субачи, Гесе Чо, Цегионни, Киндеги Де, Гевар Биарги, Сигион Чода, Шиан Гевар Шунцеви, Цеви Учида, Мима Ленге, Дежин Субошин, Учида, Мима Ленге Цамала, Tomar chala sembenodan tsmitos tle namaste za onodor en khu odo ikh mongol orni neeslel Ulaanbaatar hotiin hotod hotiin bitir danja chorn khorlon hiidig burtem bosgsnos bosgsni 25 jiliin oin ikh duutsen odriin en uil ajilgaand morilin irsen odo gandan tishlin hiidiin хансар лам чөнчөө жамсгоо болон хотоос богод багш одоо жадоор өмбүчи жевзэн дамдран жүнгөө болсан бо чог мөн одоо усад энэ орон хийдийн төлөөлөл болон одоо гэмдэн хуургууд болон энэ дэхгийн одоо төрийн сайд гүшөө Бихар, Бихарын одоо Бихар можийн одоо амбан сахрагч болон бас одоо эндхийн төрийн одоо ноёд төшмөд төлөөлөл бүхэн нийт одоо үрлцэн ирсэн хүмүүст мөн Монголын одоо төр засгийн удирдлагаас энхүү одоо морилын ирсэн явдалд та бүхэнд энэ өдрийн амраа мулан айлтгаад сайн байна уу одоо таши дилээ гэж айлтгаж байна. Цамбай кинсэл дар гумбадий кябжай багуэлэ рэмбоджи түптэн чонуэ бэзамбу ам элдзин бахши чоги түгорчимбо шэнэ чи суэлэ чэдан рэйшэн нэмбасэржэ да минэм кинзэн яуа да санги чэдэ гэнэ дарвэ гягар гягаб да собэ гягаб нигэ шэн да мимангэ бэр чэдан рэйшэн гэ цэрэлтэн бо нэ туба да дэшэн дэсэнгэ чи хабэ яргэ шучинбо дэшэнбэ капсу нэнсэмбэ гамэ гэшэн бэртэн собэ мимам чэда Кэбэн собэ жинэнэм гэ нансэн гэ гэнэ сэлтэм дам Мэрэ гуманэм гэ гэнэ мамбо гэвнэ Томар сэржу шубо дам Бардо сун гэв жэ тар Дажин гэ бэр зэвэ нанчэ дам Тэ собэ режим дэнэ Шинэнэм гэ гэлэ жанэ Мэзэ дэнэн дэмэ ёнэ Чир гумба дэ чата ба зэ рэс За та бүхний одо Мэдэчэ га дагу энэ орон хийд явжа багуулаар эмбүчи төвдөн жолмор баасамбо буюу та бүхний нэрэл зайснаар элчин багшиг хэмээх одоо түүний тааллаар болгон байгуулсан ерөнхийдөө нийт одоо Монгол орны Монгол улсын шашин соёл уламжил зан заншилд тэргүүдний дорооцсныг сэргээж одоо дороотоог нь улам одоо сайжруулахын тухайд Бурхны шажин анх хаанаас дэлгэрсэн тэр нь одоо эндхийн одоо эндхийн Бурхны шашны гарал үүсэл болох эндхийн улс болон Монгол улсын хооронд төр засгийн болоод шашин соёлын юм одоо гүүр болж ном шашин соёл тэргүүдийг дэлгэрүүлэх соёлыг одоо соёлын холбоосыг одоо сайжруулах болоод ядангуяа одоо өнөөдөр
одоо энэ өнөө цаг үед бол гадаад материалын ертөнц бол нэлээ их одоо хөгжсөн хэрэгэр хүний дотоод сэтгэлийн одоо асуудал зовлон бухимдал төрөгдөн бол бас түн шигэ хөгжсөн юм а гэдэг иймээс одоо монголчуудын нийт одоо монголчууд болон ялангуяа монголын залуу үеийг залуу үеийн дотоод сэтгэлийн одоо асуудал зовлон арилгахын тухайд өрдийн дээдс мэрэгдийн одоо байгуулсан энэ одоо гайхамшигт ёс заншил уламжлалыг шинээр одоо анх тэд нар байгуулж ийсэн зовсор дунд нь харж хамгаалж ийсэн эцэст нь бол түүнийг улам цааш цааш нь уламжлуулан дэлгэрүүлж ийсэн тэргүүдэн дээдийн ном болон Монголын одоо уламжлалт ёс заншил нягт холбоотой үүнийг залуу үедээ уламжлан дамжуулахыг дамжуулснаар тэр хүний одоо амьдрал энэ нас нь дотоод төгөлдөр болохын тухайд болохын тухайд энэ хэдийг байгуулж ирсэн юм аа. Тэнэ дэнэрсэн зам надад бүх зүйл консаж онсын мочо явж байгаа болохоор мочи онсэ домодын зэбатэн кубомын зэбат жүгэн зэгобод нэг л энэ цайрээс. За би одоо тиймээс одоо үүнээ улмаар одоо дээрхийн гигийн талаа багш гэвч багуулаар ингүүчийн хойд дүрийг тодруулах үйл явцад одоо намайг одоо хойд дүрийн ламаа гэж тодруулсан учраас би одоо ламын дараагийн одоо түүний үйлс бүрэлдэг бол үргэлжлүүлэх юм үүрэг надад буусан юм аа. Дээжин гэвч багуулаар ингүүчийн гүндийн ус сүнжин шинийн гугмэ ламаа Сүүжин шиба намгид дамбар гумбадди дагион жаги тугур шиэла тугуран шиби гумба гиян по юэс. За одоо тиймээс одоо түүнчлэн гэж байна. Одоо өрдийн дүрийн багуулаар юм бүчигээс одоо айлдур номын аршаан хүртчихсэн одоо номын холбоотой би үр хүртэж чигсэн одоо үүнтэй холбоотой юм аа. Тэгээд тэднэрт бас энэ орон хийдийг байгуулсан үйлс зорилго холбоотой учраас тэмдэ шинэ шингийн мэрэм нэмгийн кян кугомын түүн ган эва нам дэнше бэшэ бол цадэ гумбадди дэнду түгүн шэ гобадан лагбар кугомын түрэ нэмсэдан дат тэвайи бэ Россия бүрэ туа калми мимаанам лэ чунан режим Бүрийн одоо багуулагшийн ямар юуны тухайд байгуулсан одоо ийм зорилготой одоо өөрөд болсон ч байсан төдний үр хуваачуд нь үеэс үедээ энэ багшийн таал багшин хөдөлөө таалал болгоолтоор болгоол зорилгын дагуу өдрийн үр хүүхдүүд үр одон бүгдээрээ энэ одоо хийдийн түүх түүх болон энэ одоо энэ хийдээс гаргасан ном бүтээлтийг үзэл судлахыг хэрэгтэй юм аа. Мөн одоо энэ орон хийдийн тухайд одоо үйл ажиллагаанд одоо идэвхтэй оролцох ялангуяа өрд үрийн одоо байгуулсан энэ хийдийн одооны даханд лам жавжав жадуур мөчөдөөдсөн одоо айлдас сансуур болгоод орон хийдийнийг тэтгэн дэвхэрлийг одоо мөрөгжүүлэх мөн одоо хийдийн зүгээс олон нийттэй болон нийт Монгол орны төлөө Монгол улсын төлөө одоо ямар одоо зүйл хийх одоо нийт Монголын төлөө болоод Монгол Монголтой холбоотой Оросын бүрээд тува халмиг эдгээр одоо нийт холбоотой хүмүүс шавнар луга ном болон ёс шашин соёлын холбоо уламжлалтайгаа одоо нийт одоо шажинд тусам тус бүртэж нийт ард түмний төлөө хичээн зүтгэхийг та бүхнээс хүсэж байна. Энэ бол их чухал байна. Тэдэ лай анцны дэстлэ шоу адан кэбжэ чэдэрэн бүжэ чо юи гума ди лаба ломья дан цинжэн тула тугур шибэ лэжэ ба намдан кунэн на кэбжэ цэгин ги гэлгам ги шундэ дан шундэн гин мэнбэ лэгэ мэмо адан мэмо ян ла тужэ шоу адан Монбаян кугамадан кевжэ чэдэрэн бүжэ икалу ламдэн нам адар Дэйюмэн гэлэр мэрэн яргэ донгэ дам миманам ла чэ ngэрэ чэ ю дэшэн дэ тулоб лобда кайэ лоб тук шэн шуны нам ла си лэ мэн дам миксэ санчэ дам тэ лоб сэл донгэ тугэн шэ гу бадам гумба дэ гэнгэ гэ хам дам собэ гэ хам нэ гэ дэлам сангбон юн чэ самбада бу чэ
самада бүх чамаалаа нэ бэзэн шүйе тамаа таны самаа төжээчээ төштлээ. За эцэн энхүү одоо эрэ өндөрлөөд та бүхний өнөөдөр одоо хүрэлцэн ирсэн явдлыг чин сэтгэлээсээ талархах хийгээд ялангуяа жадарын бүч багшийн одоо одоо төл бидийн одоо нийт лам хуургууд сурагч нар эдгээрийн цаашдын одоо сургалт хөгжих одоо сургалтанд та бүхэн таарал санаа сэтгэлээ одоо зориулахыг хүсэх хийгээд одоо энэ одоо хийд санаа тавьдаг хоёр орны одоо Монгол болон Энэтхэг орны хоёр одоо төр засгийн одоо хуудралгаас төр засгийн зүгээс олж байгаа бодлого тэргүүтэн энэ бүхний одоо ажлын одоо үр бүтээл нийт одоо олон хүмүүс бүгд нийт энэ хуран цугласан хүмүүстээ мөн сайн сайхны хүсэж би одоо баярлаа гэж хэлж байна. Тэгээд ирээдүйд өр дүрийн лам одоо лолоод жавжаа жодоор мүч багшийн одоо айлтар сургаал юу одоо айлтсан бэ тэр дагуу одоо энэ нийт лам хургуудыг сайтар лонер лава лонер цахил санваар болоод одоо сургалт бүхнийг нь одоо сайжруулах улам сайжруулах болоод нийт ард түмэн зориулсан бүхний шашны ойлголт сургалт хичээлүүд мөн одоо ихтэй сургууль дунд сургуулиудад явуулах бас энэ залуучуудад C-learning гэдэг сургалтыг одоо тусгаалan одоо явуулахад тэдгэрийн ирээдүйн зам мөрийг засаж улам сайн одоо нийгэмд улам сайн хүн болгож гаргахад бид бүхний одоо оролцоо тусалцааг байгаа гэж би бодож байна. Ингээд одоо энэ орон хийдийн хийдийн болон орон хийдийн нийт удирдлага хүрэлцэн ирсэн хүмүүс Энэтхэг болон Монголын одоо хоёр төр засгийн төлөөлөн ирсэн хүмүүс та бүхэнд энэ одоо морилын ирсэн явдал энэ мэдний саяа одоо хэлсэн үг миний одоо хэлсэн санаа тэргүүтийг цаашаа та бүхэн улам сайхан дэмжиж тусална гэдэг би найдаж байна. Ингээд бүгдээ баярлаа. За, өнөөдөр одоо Энэтхэг Монголын шашин соёлын харилцааны бэлгэдэл одоо бодит жишээ болсон Бэтүү Данжай Чонхорлын хийдийн 25 жилийн ойд энэ урд дүрийн 19 дүгээр дүрийн Бакуларын бүчийн цогцлон бүтээсэн энэ хийдэд 20 дугаар дүрийн Бакуларын бүчийн багштантай одоо учрын залгах юм сайхан эртний сайхан ерөөл ёсоор та бид бүхэн өнөөдөр энэ хүндэт багшийн одоо Арын бүчийн айлтурыг сонсох юм хувтай байжээ. Сүсгтэн олныхоо өмнөөс танд буян намынхын үйс дэлгэр сайхан бүтхийн ерөөлийг айлтган төвшүүлье. За одоо 25 жилийн ойд зориулсан манай дуу хоорын одоо экшиг дуурсал одоо үргэлжилж байна. Өнөөдрийн манай энэ битүү хүйтийн урлын одоо энэ сайхан дугандаа над Монгол үндэсний одоо үжигийн төмөнөгч болгын дуучид хөгжимчдийг дахин урьж байна. За энэ одоо манай төмөнөгч болгын уртын дуучин Мий дөрж гэсэн төвд нэртэй одоо лам багшийн хайрсан нэр шүү энэ одоо тий. Төвд нэртэй дуучин маань, уртын дуучин маань эзэн Чингисийн үеэс их Монгол улсын төрийн дуулал хэмээн дуулагдсаар ирсэн эртний сайхан хэмээн даалгартай уртын дуу дуулнаа. Төмөн өгч уулгын хөгжимчд.
залгуулаад одоо манай төмөрлөгч уулын хөгжимчд бидний сонсох дуртай төрөн махтны төвөргөн гэсэн хөгжмийн сайхан бүтээлээр өнөөдрийн баяр ёслолд одоо хөгжмийн төрлөг өргөж байна. За одоо та бүхний өмнө Бихар мужийн Амбан Захирагч губернатор Эрхэмсэг Ноён Дангийг Бетүүхийн 25 жилийн ойн баярт баяр хүргэж талархлын үг хэлнэ үү хэмээн मुझे बहुत ही गर्व का अनुभव मैं कर रहा हूं आज आपके साथ यहां बैठा हूं आप बैठे हैं आपके सम्मुख मैं खड़ा हूं
एक विशेष अवसर पर हम सभी यहाँ इकट्ठे हुए हैं। उन्होंने तारुखन इंसान तारुखनी उन्हें बेचारसाद उन्होंने इंसान अत मस्त होल अंचा अलखिम जैन दर्द चौदर मस्त हुए थे ना। पीथर मॉनेस्ट्री की 25वीं वर्षगांठ सालगिरह इसके लिए हम सभी इकट्ठे आए हैं। ऐसे सुंदर विशेष अवसर पर मेरे साथ यहां उपस्थित हैं हिज एक्सेलेंसी एंकिम बारजी फॉर्मर प्रेसिडेंट ऑफ मंगोलिया ऑनरेबल गवर्नर ऑफ उलनबटर मिस्टर किशांग जी वेनरेबल जारो रिनपो जी वेनरेबल बकुला रिनपो जी वेनरेबल खम्बो नमोन खान जवंदर जी गवर्नर ऑफ बिहार श्रीमती अनघा आर्लेकर जी एम्बेसेडर ऑफ इंडिया अतुल मल्लारी गोटसुरे जी मेरे बिहार मेरे प्रिंसिपल सेक्रेटरी रॉबर्ट चोंगथू जी यहां उपस्थित सभी मान्यवर सभी अत्यंत अनुभूत ऐसे अवसर पर आप उपस्थित महानुभव मंगोलिया के नागरिक बहनों और भाइयों भाइयों आप सबको स्वागत और नमस्कार। Асгад арга мөн жадо Ринбочи, Бакола Ринбочи, мөн Камб Нумхан Чожамцгой тэргүүт Монголын бүх одоо энд хорон цугласан та бүхэнтэй хамт энэ арга хэмжээд оролцож байгаадаа баяртай байна. Та бүхэнд хүлцээ өрсөнд баярлалаа. Аж ка авсар хам сабке лие бахут хи шубх хай. क्योंकि 25 वर्ष पूर्व बकुला जी ने रिनपो जी ने एक नया विशेष अध्याय यहां लिखा भारत और मंगोलिया के रिश्ते के बारे में नाते के बारे में और आज उसकी हम 25वीं वर्षगांठ मना रहे हैं। Өнөөдрийн энэ арга хэмжээ бол маш сайхан арга хэмжээ. Яагаад гэвэл одоо бас 25 жилийн өмнө одоо Хөшөөх Бакула Ринбочи маш чухал одоо хийдийн одоо холбоо Энэтх Монголын хооронд холбоо болсон энэ сайхан хийдийн одоо нэлтээ хийж одоо Энэтх Монголын харилцааг шинэ түвшинд гаргах зорилготой энэ сайхан хийдийг үүсгэснээс хойш 25 жилийн сайхан хийдэн цэцгэлэн хөгжсөн энэ баяр төвийн ажиллагаанд оролцож байна. Ус समय के भारत से आए हुए एंबेसडर बकुला रिनपो जी जी ने क्या-क्या प्रयास किए क्या प्रयत्न किए यह मैंने आपको बताने की जरूरत नहीं है। वहां से आकर उन्होंने वो केवल एंबेसडर थे ऐसा नहीं भारत के वो हमारे आध्यात्मिक एंबेसडर थे। भगवान बुद्ध ने जो शिक्षा पूरे विश्व को दी थी उस भगवान बुद्ध की शिक्षा के वो एंबेसडर थे। जा उन्होंने 1790 онд Монгол оронд хүрэлцэн ирсэн Бахвала Ринбочи бол манай Энэтх орны төрийн одоо ичин сайдын хувьд төдийгүй төрн төхний ялангуяа буддийн шашны эрдэнэ одны төр төгс эзэмшсэн одоо оюун санааны одоо буддийн шашны одоо элчин сайд байсан юм аа. Аа उनके यहां आने से एक प्रकार से पहले वाला जो यहां राज्य चल रहा था वो भी धीरे-धीरे समाप्त होकर आप सबके मन में जो विश्व कल्याण की
जिसे हम वसुधैव कुटुंबकम कहते हैं, ऐसे विश्व कल्याण की भावना आपके मन में थी, मंगोलिया की जनता के मन में थी, उस भावना को फिर एक बार आगे आने का अवसर मिला। फिर इसी साल में मंगोल कुर्सी रेत इंटरक मंगोल हरिचंद साथ में इन वैसे अष्टम औरतें अतः कमिश्नरी अतः युसुम आज मार इंक्टाइन जरमार हाथगतात मंगोल अष्टम तुष्टी төлөө шашин мөсөө сэргийх гэсэн энэ сайхан одоо арт төрний хүсэлтэд тогтцож одоо энэ сайхан арен почижене जो भी यहां प्रयास किए इस मोनेस्ट्री के लिए या बौद्ध मत को यहां फिर से स्थापित समय की मंगोलिया की सरकार और आप सब जनता ने тэрний анхан Монголын ардны оюун санааны шашин соёлоо сэргээх гэсэн тэр сайхан одоо сэтгэлийнхэн дэмжиж элчин сайдын минь ажил хийж явахдаа шашны энэ сайхан ажлыг дэмжин оролцож байх үед тэрний Монголын төр засгийн удирдлагууд тэрний сөсөгтнүүд одоогийн сөсөгтнүүд одоо хүртэл дэмжиж ирсэнд нь би талархаж байна юм аа. Яхаа хамаатад former president baithe hue hain वो अभी थे वो उनको भी लगता है आप सब जानते हैं भारत की सरकार खास बहुत ही ऊंचा स्थान रखते हैं हमारी पूरी व्यवस्था में जागृत तबीती तुंत मना मंगलिन यरखिलगच इन хоёр гоо өөрөө сууж байна тэгэхээр энэ इन хоёр гоо хийгээ та мөнгөний арт юм энэ тхийн арт юм Монголын хичнээн нэг хайрладаг энэ тхийн арт юм сэтгэл өндөр одоо бай эзэлдгийг та бүхэн мэдэж байгаа. Monastery के बारे में प्रधानमंत्री नरेंद्र मोदी जी ने कहा था कि ये monastery केवल एक स्ट्रक्चर नहीं है, हजारों वर्षों के जो संबंध है भारत और मंगोलिया के और मजबूत कर सकेंगे। За ялангуяа энэ тхийн одоогийн ерөнхий сайд ялангуяа Монголыг асар их хүндэлж хайрлаж ялангуяа одоо Монголд ирж үхэлхтэй энэ одоо битүү хийд бол зүгээр нэг юм одоо барилга байгууламж биш энэ тхийн Монголын хоорондох эртний хэдэн мянган жилийн шашин соёлын одоо оюун санааны энэ харилцааг шин төвшөнд хөргөх гүмэр болон одоо яах юм асар чухал үүрэгтэй хийдэн гэж хэлсэн байдаг. जैसे कि हमारे नए बकुला जी हम सबको आशीर्वाद देते समय कह रहे थे कि हमारे नए अध्याय को हम शुरू करेंगे उन्होंने कहा कि उनके पूर्वजों ने पूर्व जो बकुला थे उन सभी ने जिस तरीके से भारत और मंगोलिया के संबंध बनाए रखे हैं उसको वो आगे बढ़ाएंगे ऐसा उन्होंने हमको आश्वासन दिया है өнөөдөр одоо энэ хийдийн маань 20 дахь одоо бакалавр багш маань өөрөө морилоод энэ хийдийн энэ 25 жилийн он арга хэмжээнд одоо оролцож биднэрт адис өгч байх үед энэ урдын одоо Бахуула багш нь Монголын ард түмний төлөө, энэ Монголын харилцаа холбооны төлөө, оюун санааны холбооныг одоо хөгжүүлэхийн төлөө хийж байсан тэр сайхан гайхамшигтай үүрэг одоо ажлынх нь цаашдаа илүү их нэрч хүчтэйгээр сайхан өргөжлүүлнэ гэж одоо бидэнд хамаа айлцсан. मुझे बहुत ही गर्व है कि मैं उस देश से आया हूं, उस मिट्टी से आया हूं जहां भगवान बुद्ध का जन्म हुआ। जहां भगवान बुद्ध ने एक नया मत हमारा ही जो पुराना मत नए आलेख में सबके सामने रखा और पूरे विश्व शांति के लिए उन्होंने जो प्रयास किए वह मत यहां आकर पहुंचा उस धरती से मैं आया हूं इसलिए मुझे बहुत ही गर्व अनुभव हो रहा है бурхны нам сургаалын айлдсан газар бурхны гэрэлсэн тэр газраас өнөөдөр хөрөлцөн ирээд аль хэдийн одоо олон мянган жилийн өмнөөс энтэг орон тэр бурхны тэр гайхамшигтай сайхан сургаал түрэн дэлгэрч суурь амолж
тавьсан энэ газар хөрөлдсөн гэж энэ сайхан арга хэмжээнд оролцож байгаадаа маш их баяртай байна. आज के जगत में आज के विश्व में जहां हर जगह संघर्ष दिखाई देता है युद्ध दिखाई देता है उस समय भगवान बुद्ध हमारे लिए मार्गदर्शन करते हैं उन्हें भी इन दिखे तैयार दान बचन बल्च मोबिलिटी और खर्च होगा इन इतल बुरखन बितन तो इन दिखे उठन से तो इन दिखे इस एक टाइम में इन दिखे इस हैखन अतः सोगल नमा तुम्हें दिखे बल्च इखल जो दी माँ मुझे दो बार अवसर मिला कि परम पावन दलाई लामा से मुलाकात करने का दर्शन करने का मैं भारत में हिमाचल में था उस समय दलाई लामा परम पावन दलाई लामा जी के दर्शन करने का अवसर मिला था उस समय उन्होंने यही भावना व्यक्त की कि पूरे विश्व में हमको फिर एक बार एक ऐसी व्यवस्था निर्माण करनी चाहिए जो युद्ध के लिए नहीं जाएंगे जो बुद्ध के लिए जाएंगे मुझे पूरा विश्वास है क्योंकि विश्वास यह है कि हमारे आज से जो एक नए अध्याय की शुरुआत हो रही है जिससे 25 वर्ष पूर्व लिखना शुरू हुआ था ऐसे इस विश्वविद एक नए अध्याय के बारे में भारत और मंगोलिया का नया एक रिश्ता जो शुरू से ही है और भी मजबूत होगा और पूरे विश्व भर के लिए हम एक नया उदाहरण प्रस्तुत करेंगे मंगोलिया और भारत के मैत्री का जाएंगे दूसरी इन दान दचिंता हूँ पैगा इन हूँ इच्छा को इन उठ और अलग-अलग हर मंत्रालय से उन चीजों में इन तीन मंत्रालय खारम दें साखन अतः शिष्य नमी अतः इन साखन हस्बैंड दुखता च तेरी अस्तुन दूल्चिच ऐसे शिक उन्होंने इन तीन मंत्रालय हर дэлхийн даяар одоо байгаа энэ хүнд байдалд шинэ бас одоо оюун санааны шашин соёлын одоо үйл ажиллагааг өнөөдөрс хамтдан бүгдээ эхлүүлж байгаа та баяртай байна. मुझे बहुत आनंद है कि आप सबने मुझे आपके सामने यहाँ खड़ा रहकर मेरी बात कहने का अवसर दिया मैं भारत से आया हूँ वो शांति का एक विशेष संदेश लेकर आया हूँ मैं भारत से आया हूँ वो आपके लिए एक मैत्री का संदेश लेकर आया हूँ भारत और मंगोलिया दोनों की जनता हम मिलकर एक नया सपना देख सकते हैं नया विकास कर सकते हैं उन्होंने था बुखने मैं आप सबसे बहुत बहुत धन्यवाद देता हूँ कि मुझे इस अवसर पर आपके सामने आकर कुछ विचार रखने का अवसर मिला मैं धन्यवाद इसलिए देता हूँ कि मुझे यहाँ मंगोलिया में उलानबटर में आने के लिए बहुत ही अच्छे अवसर मिले बहुत ही कार्यक्रम करने का आज कल परसों कार्यक्रम करने का मुझे अवसर मिल रहा है और हम सब मुझे यह अवसर इसलिए अच्छा लगता है कि आप सबके समझ में और हमारे एक दूसरे की समझ में और भी दृढ़ता एकता आएगी өнөөдөр та бүхний өмнө ирж өөрийн сайхан одоо өөрийн хэдэн үг хэлж мэдлэгээ төвшүүлэх ийм боломж олгосонд маш их талархаж байна. Талархаж байгаа гол шалтгаан нь бол энэ төрөөс ирээд энэ тайрны аз жаргалын энэ сайхан одоо
эмчилгээ та бүхэнд төвшүүлэхээс гадна цаашдаа одоо маргааш өнөөдөр маргааш нөгөөдөр гээд хэдэн өдөр Монгол оронд ажиллаж Монгол энтхэн хооронд сайхан холбоог цаашдаа бэхжүүлэх энэ ажилд оролцож байгаадаа би их баяртай байна. Тэгэхээр энэ сайхан үйл ажиллагаанд уулж оролцуулсан баярлалаа. Мэри आप सबसे प्रार्थना है और विनंती है आग्रह भी है कि आप सभी भारत में बिहार में आइए जहां बोध गया है बोध गया भगवान बुद्ध की धरती है और उस भगवान बुद्ध की धरती पर आप आइए और मुझे आपका स्वागत करने का अवसर दे दीजिए मौका दे दीजिए За ингээд та бүхнийг бурхан багшийн одоо гэгээсэн бодгоёд Бихар мужид хөрөлдсөн ирж тэр бурханы гэгээсэн арын сайхан газарт хөрөлдсөн ирж мөнгөж залбирч ирэхээр ирж байна. Тэгээд тэр үед би та бүхнийг хүндэтгэн ухтан авах болон занд болгоно гэж та бүхнээс хүсэж байна. Аап вахан жарур айе мэй аапке свагат ке лие таяр хуу. Бихар жэсэ мэйне каха कि बोध गया जो है वो हमको एक अलग सा संदेश देती है आप सभी वहां आ जाइए आज के इस कार्यक्रम के लिए आप सबको मैं धन्यवाद देता हूं खास करके हमारे सभी जो इनके आयोजक हैं हमारे इस धरती पर हमारा रोज हमारे राजदूत जो हैं एम्बेसडर हैं गोडसुर्वे जी बाकी के यहाँ के सभी हमारे एम्बेसी के अधिकारी यहाँ के मंगोलियन सरकार के अधिकारी मोनेस्ट्री के और पिट्सबर्ग अपने पिठब मोनेस्ट्री के अधिकारी और सभी यहाँ के लोग आप सबका मैं बहुत बहुत धन्यवाद देता हूँ जिन्होंने हमारी पूरी व्यवस्था की है और हमको आप सबका आशीर्वचन प्राप्त हुआ है बहुत बहुत धन्यवाद За тэгээ бурхан багшийн гэгээсэн тэр сайхан бодгоод та бүхэн хүлцэн ирээрээ би та бүхнийг хүндэтгэн ухтах боломж олгоорой. Тэгээ энэ сайхан арга хэмжээг зөвхөн байгуулсан битүү хэдийн хамт олон мөн эндхийн элчингийн элчин сайд дээр та бүх хүмүүсийн оролцсон зохион байгуулсан энэ арга хэмжээ мөн Монголын төрийн төлөөлөл оролцож байгаа энэ сайхан арга хэмжээний зохион байгуулсан бүх хүн та бүхэнд талархсан илэрхийлээ гэж баярлалаа. Баад баад таньд Бихар мужийн губернатор Амбан Загарагч танд манай сүсгтэн олны нэрийн өмнөөс заман бидний үеийн одоо лам хуургууд энэ шашин шүлийн зүтгэлтнүүд танд танай гэрүүлэд эрмэлэг хамгийн сайн сайхан бүхнийг өсөн ирж байгааг хүлээж авна. За одоо та бүхнийг бүгд найрамдах энэтхэг улсаас Монгол улсад суугаа онцгой бүрэн эрхт элчин сайд ноён Атуул Манхари Годсар таныг баяр хүргэе гэж үг хэлнү хэмээн өрж байна. Respected Honorable Governor of Bihar, Sri Rajendra Vishwanath Aralekar ji, Lady Governor Madam, former President of Mongolia, Sri Engbayar ji, former Khambu Lama ji, Zado Rinpoche, Bakula Rinpoche ji, respected monks, and all the fellow citizens of Mongolia. Өнөөдөр энэ төгс зэрсэн энэ төгс юм бихар мужийн их мөндөд амн захирч болон түүний эрүүл игээд мөн Монгол улсын гурав дахь ерөнхийлөгчийн намрын их хөөр игээд хамгийн гол та хансэр
харамт чөө цамц нам болон чадварын бүчий хийгээд эрхэмдээ бакуларын бүчий бол энд үлдсэн гэсэн хүндэт зочид болон сүсгтэн та бүхэнд энэ өдрийн амралтанд айлтгах юм. It is my honor and privilege to be here today on the occasion of the celebration of the 25th anniversary of the foundation of the Petup Monastery in Ulaanbaatar, Mongolia. I congratulate all the people, all the followers of Buddhism of the Petup Monastery and also all the post holders, all the monks of the Petup Monastery on this great occasion. Twenty-five years is a very important number, but I am confident that this 25 will multiply into 2500 also. I am also very proud, honored and privileged to be serving as the ambassador of India to Mongolia, because on this post respected Koshak Bakula ji served here from 1990 to 2000. He played a very important role in the revival of Buddhism in Mongolia. My friend Mr. Sonam Wangchuk is here, who was the personal assistant of Rinpoche Koshak Bakula ji. And he has explained to me how Rinpoche Koshak Bakula ji had put his personal savings to build this monastery. Such visionary leaders, Buddhist leaders, ambassadors, parliamentarian, he was a multifaceted personality, are few in the world. In February 2024, before coming to Mongolia, I had the honor to meet His Holiness the Dalai Lama ji in New Delhi. And he has very fond memories and lot of affection towards Mongolia and the Mongolian people. India and Mongolia enjoy warm and friendly relationship. We are strategic partners, third neighbors and spiritual brothers. You will be happy to know that from December 2024 to December 2025, we will be celebrating the 70th anniversary of the establishment of diplomatic relations between India and Mongolia. 70th. I, on the behalf of Embassy of India
and on my personal behalf would like to thank the Honorable Governor of Bihar and his whole team who have come the long way from Bihar to attend this function. Цаг отооны энтиг усата эцэн сайдын хөвдөл энэ битүү хийдэг 25 жилийн хойд маш холостой хөрсөн ирсэн бихар мужийн аман захирч тэнд одоо баярсан талхсан энэ илэрхийлж байна гэж. Lord Buddha spent most of the time in Uttar Pradesh, Bihar and now Nepal. За бурхан багшлал дээр өөрийнхөө ихэнх одоо амьдралыг бол Bihar mein chalo Bihar tak aur Uttar Pradesh mein chalo ta ungus mein thay. So we are honored that Honorable Governor has invited you all to the holy shrine of Bodh Gaya and I'm confident that you would be visiting soon. Sadhu tata aman zakhrach ma ta gid khne tir sag narin dakshin ro ta ulsind ye ta khos vaishta ne jin ta khne. With these small words, I stop my words here and I congratulate once again all the post holders, the monks of the Petup Monastery and all the followers of Buddhism on this great occasion. And I convey my best wishes for the future growth and prosperity of all the people associated with the Petup Monastery. Тэгээд цаашдаа одоо бидний одоо энэ сарын сайхан харилцаа холбоо юмнуудын төлөө харилцаа холбоод улам сайхан бадрын бичих байхаа гэдэгт итгэлтэй байна гэж. Petup Monastery is a shining example of India-Mongolia friendship. Thank you. За бидний хэдэн одоо энэ төлөө харилцааны үнхээр одоо ярилцсан сайхан тийм одоо гүн юм шиг үгүй хэлээ баярлалаа гэж. Баярлалаа. Монгол орнд бурхны шашны сэргэн дэлгэрүүлэх энэ сайхан буян төлөсөд манай төр засгийн одоо төд өдрөдлгүүд үе үед одоо үнэхээр шин сэтгэл та бихар мужийн аман захирагч түүнийгийн энэ хэмжээ сайд цааш удаарын бүчийн бакулаарын бүчийн чаожин цаханд за сурван чиг за ширинтэй багш за энэ дөрөнгө цоларсан та бүхний хайруудыг амраа болоо хэлж хөндлөлтөө мэн чиж бол мөрөлөө амно. За миний би сайн ингээд хүнтэй зочдын хэлж байгаа үгийг сонсоосож байгаа бол нэгэн сайхан сэтгэл төрлөө нэг азтай юм байна гэж Бакуны бүчтэй дэгдэн сууж багшийн баялагтаа болж тэр мундаг хүний тэр том хүний айлдгийг сонсож байсан байна. За бас Монгол улсын хаан бурхан шашин сэнийх үйл явцад юмгийн байдлаар бас оролцсон гэх юм өсгөө дэгдээс нь харж ингэж бас даган баясчсан байна. Тэгээд ус орн байна. Бас биетас ус болж хөвчтний юм нэг юм байдлаар бас таавын хайд дэмжигтэй оролцож байсан байна. Ингээ бодоход үе азтай хүн байна гэж би өөрийгөө бодож байна. За тэгээ Бакуудын бичиг бол бидэнд айлдахтаа нэгэн үгийнх хэлдэг байсан. За надад бол ялангуяа хэлдэг байсан. За бусдад шаналтаа гэсэн хэлдэг байсан байх гэж би бодож байна. За тэр бол хийсүүг хийж байгаа анжил баярлалд их холж орохгүй байвал их сайн шүү гэж. Энэ маш хэцүү юм байлаа. Ямар нэгэн шалтгаанаар хийсэн ажил хийсэн хоёр тэгээд зөрчил өгдөг. Тэгэхээр хол зөрж болохгүй шин. Их хол зөрөхгүй зөрөхгүй яаж чадах вэ гэдэг нь хичээж амжих гэж
гэж бодсон. За тэгээд энэ хоёр үгээ яг нийлээд ихээр баг бүхний бүтэн олж шахдаг. За эсвэл баг олж идэх юм бол өгч. Тэгээд хингиймээс үл их том өрөн гардаг юм байна лээ. За дорц судмын их том судар байдгийг би энэ сайга санаа хэлхийн тулд бол тэр дорц судмын судмыг сайн мэдгүй гэхдээ тэр мэгдийн бичсний уншиж байгаад бол тэр дорц судмын 32 бүлэгтэй тэрний ихний бүлэгт нь тэр дорцын 31 бүлгийнх нь бүх удар санаа хийсэн байдаг гэж ярилцсан байдаг юм байна лээ. За ихний бүлгийн өгт тавчхан бурхан баш өөрийнхөө одоо шанартайгаа хамтраад нэгцэлэлт хийж байгаад өглөө өрт бодраа бариад өөрөө тэгээд одоо өглөөнийхөө цайг хоол ундаа цуглуулхаа ингээд тэр буйны өглөөшдөрт хандаж айл алгастайгаа төрж байгааг тэгээд өөрийнхөө буйны өглөөшдөөс өглөөнийхөө цайг цуглуулад төрж гээд тэр шамдартайгаа хамт тэр цайгаа мөртөөд тэгээд одоо өөрөө хөлөө угаагаад тэр синтетикээр зулгаад нөгөө тийш болвол одоо тэр цаа уудчаад тэгээд гэрчлэгч ном сургаал айлдахаар сусаан гэж юм л утга цаа нэгний тэгээд нэг одоо бурхан башинтай дорц судуудрын гүн ухаан яаж илүү хэлж байгаа бэ гэхээр тэр нэгд бол юм тайлбарсан гэдэг нь тэр бол яг одоо бурхан баш өөрийнхөө сургаалаа айлддаг. За та нар энгийн бай айл алгаслахгүй ингээд өвлийн эцдээс юм авчиж гэж. За тэр ам гэдэг шав нь бол энэ хавдтай юм дуртай байсан учраас бол дандаа баян айлын хаалт тогшдог байсан. Тэгвэл баячуудын одоо их гоё хавдтай хоол нэгдэл дуртай байсан. А тэр кашаба гэдэг шав нь болохоор бол өөрийгөө одоо юу одоо их хорьж их ариунхаар одоо өөрийгөө сорьж амьдрах дуртай байсан. Тийм учраас энэ ядуу айлын хаалт тогшиж одоо их одоо юу гэм хоолч биш маягийн үйл цолууж ирэх дуртай байсан. Тэгээ бархан бурхан бош тэгж болохгүй. Энэ бол тууншрал. Хэд баян байхыг хүсэх тууншрал. Хэд ядуу байхыг хүсэх тууншрал. Тийм учраас бол ерөөсөө алгасалгүй л хаалт тууш. Тэгээд энэ баян чай таарч мадгүй, ядуу чай таарч мадгүй өгсөн л юм. Гэж өөр айлдгүй яг тэнийг өөр үзүүлж ирсэн гэж. Тэгэхээр нөгөө бох бохолын бүжигээ хилдэг. Яг хэлснийг хий гэж. Тэгээ бурхан бош өөрийнхөө биеэр ингэж үзүүлж ирсэн байна гэж. За бурхан багшийн одоо хаад байд хүндэж тэр хоол нь бол дээцгэр хангаж болох байсан гэдэг багш бош өөрөө тэр аяга байран тэр одоо ойлгох үншиг гэж явсан биш. Тэгэхээр одоо тэр бурхан багш өөрөө бадраа бариад долоо айлын хаалга тогшиж ингэж алгасдгүй тогшиж хоол аавар гэдэг бол энэ бол өөрөө бас нөгөө айлдж ирснийгаа яг л өөрөө хийж байгаа гэж. Аун бурхан багчаа суугаа шандран зараа за хамгийн амттай гэнэ надтай байдаг гэж сууж болохгүйсэн. Хинчсэн тийм чи бурхан багштай үйлчлэнсэн тэгээ бүрч. Тэгээ бурхан багш өөрөө айлдсан тэгээд хийсэн хоёр нь яг л адилхан. За тэгээд хөлөг угаанд тэр синтет дээр залгарч байгаа. За бид нар буталтайгаа өөрөө ингэ орж ирж зарай энэ ингээд зогсож байгаа шүү дээ. Чинь хөлөө угаад угаагаад синтет дээр залгарч байгаа. Бид өглөө ингэ буталтайгаа ингэ энд орж ирж байгаа зогсож байна. Ингээд энэ битэр ингэ бодоход бол ерөөсөө тэр дорц судалтаа бол одоо ихнийхээ бүлэгтээ тэр бурхан бошийн сургаалын гол нь одоо агуулсан байдаг гэдэг юм. Ерөөсөө тэр хэлснээ бодсон хэлсэн одоо энэ үйл гурулаад нэг л явах шүү. Энэ гурвыг нэг хэлж чадах юм бол тэгээ бурхны мод юм болно гэж. Бодсон болно гэж. Бодсон гэж болохын тухай судал шүү. Тэгээ би бас яг нэг л гэж бодсон. Тэгээд энэ одоо хүмүүсийн үлгэрч шигэнс харсууд бол энэ одоо мундаг бодох тунгаад энэ үлгэрч харсууд бол ганцтай юм аа гэж. За тэгээ хоёр дахь тунд юу бакуныг биш надад хэлчихсэн л да одоо ингээд өөрөө тодорхой хаал барьж байна тэгээ ганцтай байна. Тэгээ төм олондоо зүтгэгч нь хамгийн ганцтай байдгийн шүү. Өөр одоо олж байгаа энэ шиг юм байх бай. Олны төлөө зүтгэх гэдэг бол яг л ганцтай гэж. Би тэгээ чадгатахаараа одоо таа бүхнийхээ энэ Монголынхаа төмнийхөө төлөө зүтгэхэд ямар нэгэн асуудал шийдэхэд бол би одоо яг Оросын хөрийн асуудал шийдэж байгаа бол яг бакуларын бүжиндээ үг миний санаанд их тул бууж исэн. Яг одоо ингэж манай Монгол хүмүүсийн нүүр царайлуудын тарагдсан тэр Москва хотод байж байгаа бол одоо манай монголчуудын нүүр царай харагдчихсан одоо энэ төлөө биш зүтгэж байгаа нүрийн төлөх гэж явж штеп гэж. Тэр их зориг өгд юм байл. Их их өгд юм байл. Тэгэхээр өөрийн бодоод байх юм бол тэгээд орсуудын сэрэг зоригтой ч юм уу эсвэл
явуу чадахгүй. Тэгээд нэг тойруулаад л нэг аргалаад л өнгөрөхөрсөн баг. Тэгэхээр өөний асуудал шийдэж чадахгүйсэн гэж бодлоо. Тэгэхээр та нарын нүүр цараа харагдаж байгаа учраас Бакууданы бачиг хэлсэн тэр төв орныхоо төлөө зүтгэж байгаа гэдэг нь бодох юм бол үүн тэр бүтнэ гэж. Тэгэхээр тэр их өрийн асуудлыг би бүтээсэн гэж байгаа. Яг нэг нь одоо үнийг дээр та бүхэл бүтээсэн. Тэгэхээр та нарын нүүр цараа хувьцаа миний сэтгэл тэмд буусан учраас энэ их зоригтой их дайчин их шаргуу ажиллаж орсгоч тэр их мэдсэн баг. Ингээд бодоход бол ерөөсөө бүх юм хоорондоо хүчтэй холбоотой юм байна. Ингээч яж энэ нэг нэгтэй тус болж нэг нэгээ ирчинж нэг нэгээ дэмжиж нэг нэгээ ташуулдаж нэг нэгтэй хэлэх ёстой юм хэлж ингэж явж энэ шиг нэг юм өөрөө хүчтэй юм байх хүн өөрөө одоо ухаантай байна гэж ингэж би бодож байгаа. Тэгм учраас энэ бүхнийг л энэ энгийн үгнүүдээр л баг бол юм чинь бидэрт ойлгуулах гэж ингэж явсан байна. Одоо таштар бид нар ингээд хамт суугаад баг бол юм чинь ярьж байгааг ярилцж байгааг сонсоод их нарийн шинийг асуух гэж оролдоно. Сансар ухдаг юм учраас наачиг амьдралын утга учраас за тэгэл одоо энэ олон доод хангийн хөдөлгөөн хөдөлгөөн гэх янз янзын залуу хүмүүсийн фантастик юм бодно шүү дээ. Тэгэхээр баг бол юм чинь нэгэнт л хэд байж та нарын тийм их олон том юм бодож хэрэггүй. Зөвхөн хэлсэн үгэндэл хурж амьдар олон төвдөл тусаж зүтэн гэж. Тэгэх юм бол тэр одгаргийн хүчийг ойлгоно. Тэр сансар ортог уч хүчийг ойлгоно гэж. Тэр бид бас заримдаа хэтэрхий юм хийсэр юм бодож тэгээд тэргэж ойлгохгүй юмсруулаад бодлоо дуус тем шиг байна. Тэм гэж асуу их энгийн юмроос гүнжгэр олох тэр ухааныг л одоо багтаа юм биш бидэрт хэлж ярьж өөрийнхөө үлгэрээ үзүүлжсэн байна гэж ингэж бодсооч байна. За тэгээд энэ шүм хэд бол байгууллагад 25 жил үлсэн байна. Ихэл хурд өнгөрсөн байна. 25 жилийн хугацаа. Тэгээд энэ шиг бид нар энэ асуудлыг шийдэх нь манай энэ шиг тусласан сая бас энэ тухай дурдж хүмүүс хэллээ. За Бакуларын бүчийн энэ одоо шүм хэдээ заавар байгууллагаж их зүтгэсэн. За тэгээд байгалийн зэргийнхаа байнг их сайхан байлсан. За тэгээд одоо их олон сүм сүсэстэн олонтой юм сайхан шүм хэдүүлсэн байна. За тэгээд энэ бүр одоо моди ерхэн сайдын их дотны хүмүүс манай одоо нөгөө бурхан бош гэгэрсэн одоо бид нэг очих дуртай тэр бодгаяа гэдэг одоо энэ сайхан аюун газрыг багтаасан тэр бихаар гэдэг мужи амбан захич өөрийнхөө бие их нэртэй гамд гэж хүрэлцэн ирсэн байна. Тэгээс энэ амбан захич ус их анцтай үн те энэ бурхан бош гэгэрсэн газрын амбан захич болно гэдэг бол бас урд төрөлдөө маш их буян үйлс өгнөл одоо сайхан хувь заяа болов гэж ингэж сайхан би бас дэрэгдсэн сууж байгаатай бодож их баяртай байна. Ингээд энэ сайхан одоо мужиг амган зарж та манай сүсэстэн болдог бодгаанд очороо гэж яддаг сайхан урьж байна. Манай сүсэстэн болоод бол очих дуртай газар тэнд очиж одоо энэ амдэрлэг утга учиныг олох өөрийгөө нэг чигчтэй байгаа шиг тэтгэв ганы шахах ийм сайхан болцоо болдог юм маш сайхан газар. Ингээд тантай бас тэр шахарын төшин газар дуулцхын хэрэглийг тань. Ингээд энэ сайхан арга хэмжээнд оролцсон сүсэстэн болон та бүхний байна. Сансан сайхан сэтгэл сэтгэлчлэн бүтэх болтугай гэж хүсэж байна. За баярлалаа. Одоо Монголын өргөн шашны сүсгүүдийн одоо бас туйлын дотн эрхэм хүн хансур гавж чагаж үнсугаас угайл нүү гэж борж оня. Нэлтэнд оролцож байгаа энэ хар мужийн бурхан бүхнийгээс мэдрэе.
одоо тарга ирсэн байна. Тэгээд манай улс төр бол олон нийтийн байгууллага тэгээд эндлэгийн гэсэн төвд ламбайна хавлгаа татагтууд бас тэгээд одоо ландгийн ламбайна сүсгтэн болоо нийт бүгдээр энд одоо талархсанаа илэрхийлье. Тэгээд яцтай юм байгаамаа. Тэгвэл 1983 онд харамсалаад сурч жахан тарууж хэлээ гэсэн төвд хэлээ үзэж 2-3 жил. Тэгээд энэ дэрс төвд хэлдэг хүн байхгүй нэ 2-ын зэрэг 3-4-ын зэрэгээс өөр юм байхгүй. Тэгээд одоо энэ том ламгой нартай ойртох тэдэнтэй ярилцах юм сайхан болцоо гарсан юм байгаа. Тэрний хүчинд одоо эренгүй жидтэйгээ ойртоо одоо гадаа явахт нь айл хонраар явахт нь хэлмэрчийн жигнэж явж. Тэгээд тэр их том ламынхаа одоо эдэс чандрыг хүртэж тэр оюун ухаанд нь байгаа асар том одоо мэдлэг мэдээллээс жоохон ч гэсэн хүртэж энэ Монголын бурхан шишинд ажиллахад их хэрэг болсон доо гэж ингэж боддог юм да. Ягаад гэх юм бол одоо тэгээд ингээд 1970 онд Англи Азийн бидэртүүдийн Китайны багварлыг байгуулж тэгээд 70 онд Англи морилж ирсэн. Тэр бол их сонин одоо Вьетнам, Камбож, Лаос, Тайланд, Мьянмар, Шри-Ланк тэгээд Япон, Солонгос тэгээд энэ одоо Азийн буддист бүх орнууд ирж тэнд маш олон зам нар ирсэн. Тэр бол коммунизмын хаалттай байсан ямар ч мэдээлэлгүй зөвхөн коммунизмд энэ дэлхий дээр ялах гэж ирсэн юм шиг тийм утгатай тийм харамтгүй мэдээлэлгүй орчинд байсан хүмүүсүүдийг нэг цочроод өгч. Уу эн чинь өнөө далайлан хүртэл байгаа юм байна. Тэр хувилгаа татгад нь байж байгаа юм байна. Ламнар нь байгаа юм байна. Энэ бүх оромчин шашинтай байгаа юм байна шүү дээ. Мэдээллийг хамтны сэтгэл зүрхэн цацаж өгч. Энэ бол Монголын бурхан шин ингээд бидэн бүгд бол доошоо явж ирсэн тэр үед нэг сэтгэлийн сэргээлт болсон хамтны. Тэгээд энээс хойш бол үе үедээ Азийн үндэстний тавины хорон сурал байгаад цуглддаг. Ярьдаг байгаа. Тэгээд тэр олон мэдлэгтэй боловсралтай англи хэлтэй олон зам нар ирээд тэднүүдийг харж энэ чинь ийм юм байт юм байна. Манай хандгийн зам нар ч хэлээ гэсэн одоо 70-80 хүрсэн дандаа хадсан болохгүй цагаан өстэй өвгчүүд байсан. Тэгээд 1970 онд хурлаад тэгээд жоохон ичгчээ болоод тэгээд одоо Орос, Монголын тухайн үеийн намын улсууд ингээд шашны сургууль байгуулж 70-80 залуу зам нарыг авч энэ бол дараагийн шишин сэргэлтэд маш их төлөвлөж зөгсөн ийм мэд болсон юм аа. Тэгээд 1979 он Далай ламын заларсан явдал бол гайхамшиг болсон. Ганган тэгчлэн хийдэн тэр урд талын өргөн чөлөө тэр чигтээ хүн ирд үржүүлээ. Тэр сүсгтэн модны сэтгэлийг тэгж дэвтэж сэргээж өгсөн том үйлдэл явдал 79-83 онд ингэж болж ажиллаа. Тэгээд 1990 онд Бабалаар юм гэж юм ярьж Илчин сайдаар энийг бол урхан илгээсэн юм даа гэж ингэж боддог. Тэгээд богдны олон үеийн богдны одоо тэр болгоол бас ингэж Бабалаар юм гэж яг Илчин сайд болгож ингэж ярьсан ийм л одоо гайхамшигтай түүх юм да. Энэ бодож үеийн өр бодож чаддаг хүн бол гайхамшигтай. Төрөний жидарын бүжиг хэлдэг тэр одоо 8-р бүлгийн тэр зурсан зураг гэдэгтэй яагаад ч салшгүй тийм л одоо утга байдаг. Тэгээ энэ дэх улстай бол бид 2000 жилийн тэртегэр харьцаатай ирсэн гэж бодна. Бидний төвхөт байдаг. Бурхан багшийн айлдвар зарилгийг бид 2000 жилийн тэртегэс хүртэж ирсэн. Тэр хаалмшигтай сургаалыг хүртэж ирсэн юм байдаг. Тэгээд сүүлийн үеийн одоо цогт наландрын хэдийн нагарчунаа Дэвнага асарга тэргүүтэй эндхийн гайхамшигтай мэрэгдийн сургаал одоо хэдэн зууны хэдэн мянганы тэртегээс бидний дэлгэлсэн энэ гайхамшигтай сургаал хүний сэтгэл зүрхэнд ороод ингээд ард түмэн түгэн дэлгэрээ
тэрний ёс сан шил улам жилд соёл нь болоод ингээд ирсэн. Нин ядангуяа сүүлийн 400 жилд бол гайхамшигтай гар дэлгэрч энэ ард түмний ёс сан шил улам жилд соёлд бол гүн гүнзгий нэвтэрсэн ийм болсон юм аа. Тийм учраас монголчуудын 1990 он дахин сэргэж басах ийм өөрөө бие даасан сайхан улс болж ардчилсан улс болоход бол бурхны шишин гарцаагүй нөхөр болох ийм л үеийн болсын. Тийм ч учраас бол 90 оноос хойш одоо энэ бурхны шишиг сэргээх үйл явц болоод мөлөө хүчтэй явагдаж тэрэнд Багуларын бүж, Жатарын бүж тэргүүтэй улсууд маань оролцсон доо. Энэ гайхамшигтай оролцсон хоёр хүн бай. Тэрнтэн сууж байгаа одоо хоёр хүн. Ингээд одоо энэ бурхны шишний хөгжөөн дэлгэрүүлэх дундуургийн дүүрэх одоо буцсны гүйцэж өгөх ийм ажлыг одоо Жатарын бүж явуулах маш их бурхан өмийн талаас нь хийж ингээд сэтгэхэн хувьд бол энэ улам жилт бүтээсмийг сэргээх талд нь бол одоо Рэмбочи маань дүрцгийж ингэж л одоо сайхан бурхны шин нэг одоо эхэн үед ингэ сайхан тусалж маш олон хөөгтүүдийг эндхэг орны өмнөд эндхэг рүү явуул сургаж тэгээд ингээд одоо талаа багш маань хувилгаа төтгтийн минь тодруулж өгч ингээд гоочин байр суурьндаа Монголын бурхан шин очих энэ гайхамшигтай үйл явц эндхэгээр дамжиж одоо би боллоо. Тэгээд эндхэгийн эсвэл одоо бараг л дөрөвдөгтэй дэлгэрч юм шиг байна. Тийм учраас энэ дэлгэрэлт бол эндхэгээс тэгээд эндхэг хүн төвд олсууд одоо энэ бүгдээр дамжиж байна. Дөрөвдөг удаагаар шин дэлгэрч байгаа юм шиг ингэж миний сэтгэл бадрагдд юм аа. А ингэж бол эндхэг орн бол гайхамшигтай орн. Соёлын хувьд бол үнэхэрийн одоо Аазтай бол хамгийн мандаа орн гэж би боддог. Энд эндхийн будгая болоод бурхан багшийн ариун дагшин газрыг мөрөөддөггүй бурхны шинтэн байхгүй. Тэгээд тэр дундаа Аазын бүх орнууд одоо ингээд түрүүний миний хэлсэн Вьетнам, Кампуч, Лаос, Тайланд, тэгээд Шри-Ланка, Мьянмар, тэгээд Япон, Хятад, Монгол, ингээд хойшоо Орос тэргүүтээ бүгдээрийн эндхийн оронд очиж бурхан багшийн мэдсэн газар нэг мөрөгөх юм гэсэн харин дахин газарт очих юмсан гэсэн ийм хүсэл мөрөөдөлтэй байдгийн эндхийн одоо эртний бэйд болоод одоо тэр Арамаяна элдвэнгийн урлагууд бол ингээд зүүн өмнө Таазар руу Малай, Сингапур тэргүүд рүү ингээд дэлгэрсэн хойшоо ч гэсэн дундад Таазар руу ихээхэн хэмжээгээр дэлгэрсэн соёлын хувьд бол асар гүнзгий том орн. Тийм учраас ийм оронтой бид 2000 жилийн тэртээс барилдаж ингэж соёлын гайхамшиг хүртсэн тэр нь бидний юм болж ингэж одоо монголчуудын одоо шашин болж ингэж одоо тогтсон энд би их баяртай байдیں۔ Тэгээд орчмын дэлхий дээр ч гэсэн эндхийг орны энэ одоо соёл уламжил заншил одоо шашин энэ баярыг бол ингэ Азийн их хөгжил дэвшлийн зам ярьж байгаа энэ үед бол бас харилцсан энэ одоо баланс гэдэг үгтэй одоо тогтвортой байдлыг бий болгоход энэ дэлхийн их гайхамшигтай үүр бий гэж ингэж боддог. Ягаад гэх юм бол энэ дэлхийн удирдгчид Махатма Ганди бурхан багшаас хаваад том мэрэгдэв. Тэрнээс хойш Махатма Ганди нэрүүжи тэрхүүтэй маш олон улс төрийн удирдгчид одоо энэ тогтвортой байдал хүч хүлийн хэрэглэх зарчим нэгт тайны зарчмыг байн бол баримтлж ирсэн энэ бол дэлхийн дүлгэр жишээг үзүүлж байдаг. Ийм юм Махатма Гандийн хөшөөн дээр байдаг 7 чухал үг байдаг. Тэр эднүүд бол өнөөдрийн энэ дэлхийн анхаарч үзэхээс өөр арга байхгүй. Байнгын сэтгэл зүрхэндээ хадгалж үйл ажил болохоос өөр аргагүй тийм сайхан сургаалыг хайлтсан байдаг. Манай энэ Махатма Гандийн бүтэнд нь жоохон Махатма Гандийн хөшөөн дээр ингээд талуулангийн бичээ тавьсан байна. Би байсгээд очиж уншдээ маа. За баярлалаа та бүхэнд. За баярлалаа Монголын бурхан шашинтны нэгтгэл судгалтын Аазийн буддистуудын их таньд ба хурлын ерөнхийлөгч Хансур Хавж Чаач юм цойтан эрүүлэг сайн сайхныг өснөөрөө ёо.
чи одоо өнөөдөр 25 жилийнхээ ойг тэмдэглэж байгаа энэ битүү данж чанхрын хийдэй ажилтан ажилтнууд нам хөөргүүд сүсгтэн болны одоо дундаас бас олон жил хамтран ажиллаж байгаа хамтран зүтгэгчд болон энэ хийдэй буян номын үйлсийн дэлгэрүүлэхийн тулд өөрийн одоо бэнхэн сэтгэлийн буянаан өргөсөн ахмад ажилтнуудаа хүндэтгэлийн бэлэг гаргаулах ёслолыг гүйцэтгэх гэж байна. За энэ бэлгийн нэг бол одоо манай өнөөдрийн хүндэт ёслолын эрхэм тэнцвчин энтрэг улсын Бихар мужийн компани зохиогч губернатор эрхэм шиг ноён таныг гаргаулна гэж хурж байна. За тэндээс нэрсийн дуудхын за амун битүү хөтэй мөдө хамбаламтан жадаурын бүлчээ багштан Бихар мужийн губернатор Ихмэсэгэн Рожиндра Вишуната Алекар нар хатуулх юм аа. За ингээд өнөөдөр энд бас манай битүү хөтэйн ахмад ажилтнууд өргөдөн оролцож байгаа. Мөн хамтран зүтгэгч байгууллагуудын төлөөлөлөд зарим төлөөлөл оролцож байгаа маа. За Монгол Улсын 3 дахь ерөнхийлөгч намбарын энх баяр таныг эрхэм зочдын араас энэ хүндэтгэлийн бэлгийг гаргаж авна уу гэж хурж байна. Маянга ананд болон манай бидний хүйтийн энэ шашин дэлгэрүүл буян насанд одоо буяны садан өглөгийн эцэд бол их буян өргөдөг. За энэ учраас би тэтгэрийн төлөөлөл болж буян ананд доллар таны бас хүндэтгэлийн бэлэг гардаж явна уу гэж хурж байна. За цааш нь за Монгол дахь гэрчлэлтийн бослоглын үндэсний төвийн тэргүүн ноён Ширин Тавд таныг хүндэтгэлийн бэлгийг гаргаж явна уу гэж хурж байна. Амун Голомт банкны төлөөлөн удирдах зөвлөлийн дарга хатагтай мөнх цэцэг таныг хүндэтгэх мөрж байна. Амун Буйны сатан өглөөний эзэн хатагтай Эрдэн Чимэг нэг хүндэтгэх мөрж байна. Хангад одоо нэсэн дагуу гарч иж бэлгээ гардаж явна уу. За хатагтай Алтан Туя Буйны сатан Алтан Туя хатагтай Санчар. За мөн Хуврага Түрдэн Даваа за энэ одоо хүндэтгэлийн одоо бэлгийг битүү хөтэйн одоо өнөөхөө захирал манай Сорон Манчуггүй за мөн 20 дахь турын одоо Бакуларын бүлчийн 20 дахь турын эрин бүлчийн бас гартуулж байна. За Төвтөн даваа замтан за хатагтай Сүн. За манай битүү хөтэйд одоо олон жил одоо сэтгэл зүйн зориулсан зүтгэж байгаа сүсгтэн олондоо хэдийнхэндээ маам гэж гэж одоо хүндлэгдэн авгаалагдсан одоо манай мөнх жаргалбай. За мөнх жаргалбай таны хүнд өгөх үү яа. За дараа нь хатагтай Долгор Сүрэн. За энэ хүм тамаама нэгч мөнх жаргалбай жадаурын бүлчээ багштан замун
хоёрдог төврийн Бакуларын бүчи дансан наван чегмэд ванчаг тэгэхнээс одоо араас билгэн гардаж авлаа. За За мөн хадагтай энх жаргал хадагтай аюу үлсэн нарыг хүндэтгэн болж байна. Энх жаргал аюу үлсэн байнарыг хүндэтгэн болъя. За эдгээр хүмүүс бол одоо тийм ээ бурхны шавийн хувьд чиний сүжгээр энэ хийтийн одоо үйл ажиллагаанд одоо тийм ээ сэтгэл зүрхэн зориулж бие сэтгэлээр бурхны шашны гэгэн ариун үйл хэргийн төлөө энхүү хоёргүй сэтгэлээр зүтгэж 25 жилийн туршид манай бидүү хүүхдийнхэнтэй одоо том хургууд бидний соёлын гэрэлх оюун санаа гэрэлх үүсэл хүчин зүтгэж юм аа. За энэ эдгээр боёлын сатан эрхэм хүмүүстэй бүгдээрээ талархал илэрхийлж сайн сайхны хүсэл өрөөё. Орлог захирал гэвч төвтөн лусан төвтөн таныг уг айлтна уу гэж өрж байна. Specialist Honorable Governor of Bihar and Madam Alekar Ji, who braving the cold Mongolian autumn, have come all the way from India to participate in the 25th anniversary of Pitu Monastery. We are deeply grateful to you, sir. I thank you, Excellency, Mr. Number the Governor of Capital City and equal grateful to His Excellency Mr. Ingbayar, Third President of Mongolia, and Ambassador Atul Malari Ji, Indian Ambassador to Mongolia, and ex Nomikan. And Khenzo Rinpoche in Lhotsang Gyatsen, Ashish Bhavanji, Rautor Rinpoche, and Professor Amiben Upadhyaya, other scholars and dignitaries who have joined us here today. Thank you all very much, and we look forward to work together for peace and harmony in the world and for the development of the Buddha Dharma in Mongolia. Today, on this solemn occasion, we remember our Empress Master 19 Bakula Rinpoche, who established our monastery in 1999. Who in promoting relation between India and Mongolia. On behalf of Pitu Monastery, all the monks and staff members, one again, we thank you all.
very much to attend this occasion. Thank you so much. Bye, Lord. Thank you very much, Venerable Keshe. Dr. Kenla, and before we end this ceremony today, I have great pleasure to say that Madam Governor would also like to say a few words on this very holy, auspicious occasion. Thank you very much, Madam, for coming forward and addressing us today. Thank you. His Holiness, the 20th Bokulaji, the former President of Mongolia, the Indian Embassy, and respected monks here, and the Governor of Bihar. I took this opportunity by taking permission from him, specially to address all the ladies who are sitting here. Is there anyone to translate me? Sorry. Өнөөдрийн цагт баярын өмнө төсөлд хүрсэн гэсэн одоо би хорон хүч аман захирагч болон за акулярын бүхийн ингээд жодоогийн бүхийн хэрэгтэнд хүрсэн гэсэн бүх хүмүүст өнөөдрийн амар бол баярлаж байна. Me and my husband, the governor of Bihar, very much thankful for giving us this opportunity to come and to experience the spirituality of this nation. За энд одоо өнөөдөр би одоо гэр бүлийн хамт одоо энэ хийх Бихар мужи одоо амар захирагч нар ингээд Монгол орнд гэж энэ сайхан хийхийн үйл ажиллагаанд гэж энэ сэтгэлээ илэрхийлэх ийм боломж олгосон гэх баяртай байна. Ladies, on behalf of government of Bihar, being a lady governor, I take this opportunity to invite you all to Bihar, which is the Buddha's spiritual work bhumi. I would like to invite you all to work together for the spiritual upliftment of the nation. Thank you very much. Thank you. Энд үргэлжлүүлсэн бүхний та бүхэн бүгдээрийн би одоо гэр бүлийнхээ хамтаар бурхан багшийн одоо гэдэглэг болсон ариун дагшин бодгайд хүрсэн ирж тэгээ энэ сайхан ном шашна бодон сайхан хамтран мэдээ дэмжээ хий би одоо бүгэд урж байна баярлалаа. Thank you. Thank you very much, madam, for your kind words. And now, before we end this ceremony today, I have a small announcement to make. All those of you who are invited for the lunch being hosted by the third president, Mr. Ink Bayer, are requested to kindly proceed to Hotel Ulaanbaatar. The dinner will be on the, our lunch will be on the second floor of Ulaanbaatar Hotel. And this is the first. And the second point I want to say is that after we move out, we would like to take a group photograph with Your Excellency and Madam and the rest of the delegation. So kindly stop by for a few minutes. We take the picture and then we move over to Ulaanbaatar Hotel. So with these words, I would like to thank you all once again for your participation and for your patience. Thank you all very, very much. Namaskar. Saungar Notar Bakola Rinpoche Bakshni Tokstam Bhutesan Metu Tanja Chankhrasan Хэдийн өсөж байгуулагдсны 25 жилийн хойно баярын хүндэтгэлийн үйл ажиллагаа ёслол өгөр төгсч байна. Ингээд энэ ёслолын дараа